Манай өнөөдрийн үйл ажиллагаа тун удахгүй эхлэх гэж байна. Та бүхэн суудлаа эзлэхийг хүсэж байна. Дэлхийд нэртэй Fortinet, Trend Micro, VM зэрэг вендор компаниудын бүтээгдэхүүний сүүлийн чиглэлд болон бизнесийн байгууллагын онцлог тааруулсан мэдээллийн аюулгүй байдлын цогц шийдэл. Байгууллагын бизнесийн хэрэгцээ шаардлагыг нийцсэн виртуал техник хангамжтай үүлэн технологийн олон төрлийн програм хангамж платформыг ашиглан хөрөнгө оруулалтын зардал бууруулан үйл ажиллагаагаа хөнгөвчлөх шийдэл. 5G технологийн чиг хандлага бизнесийн боломжууд болон мэдээллийн технологийн өөрчлөлтөд уялдан бидний амьдралд гарч ирэх шинжилгээ. Энэ бүхнийг Digital Enterprises хамтдаа хөгжиж. Сайн бацхан энд хорон цугларсан эрхэм хүндтэй зочид төлөөлөгчид эрхэм хүндэт Mobinet компанийн бизнесийн харилцагч байгууллагын хадагтай ноётоо урилга хүлээн аван хүрэлцэн ирсэн та бүхэндээ талархлаа илэрхийлье. Mobinet компанийн жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг Digital Enterprise арга хэмжээ нь ковидын нөхцөл байдлыг хамаарч төр зогссон байсан. За энэ оны 11 сарын 29-ний энэ өдөрөд хамтдаа өгжи өрөөнд ор дахин зохион байгуулагдахаар болж байгааг та бүхэндээ дуулгая. Бид энэхүү арга хэмжээгээр дамжуулан групп компани хэрэглэгчтэй халамжилж анхаарах, нэгт холбоог сайжруулах, мөн өөрсдийн бүтээгдэхүүн үйлчлэгийг сурталчлан таниулах боломжтой болдог даваа талтай. Энэ удаагийн арга хэмжээгээр хамтрагч байгууллага бизнесийн түнш болон мэдээллийн технологийн салбарт толгорч буй асуудлыг шийдвэрлэх, оролцогч талуудын тэдгээрийн мэдлэгийг дээшлүүлэх зорилгын хүрээнд Digital Enterprise арга хэмжээ маань зохион байгуулагдаж байгаа билээ. Ингээд бидний өнөөдрийн арга хэмжээг нээж өгнө хэмээн Mobinet компани гүйцэтгэх захирал ноён мөнх зэрэг таныг тазнаа урьж байна. Энэ өдрийн минь төргий бидний урилгыг хүлээн авч цаг зав агаад хүрэлцэн ирсэн эрхэм харилцагч үйлчлүүлэгч бизнесийн түншүүдэд талархал илэрхийлье. За сая хөтлөгч маань хэлсэн Digital Enterprise арга хэмжээг бол жил болгон уламжлал болгон зохион байгуулж байгаа. Ковидын нөхцөл байдал болмоос 2 жил уулзаж чадаагүй. Тэг өнөөдөр та бүхэнтэй уулзаж байгаадаа бичлэн уулзаж байгаадаа баяртай байна. За Mobicom группийн хувьд бол байгууллагуудад зориулсан интернет сүлжээний шийдлийн үйлчлэгийг бол 2001 оноос хойш 20 гаруй жил үзүүлж байгаа. Монголын одоо бүхэл томоохон топ байгууллагууд бол үйлчлэгийг найдвартай үзүүлсээр ирсэн. За улмаар 2009 онд Mobinet компани нь Mobicom корпорацийн 100% хөрөнгө оруулалттай охин компани болж тусдаа бие даасан үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Өнгөрсөн 12 жилийн хугацаанд бол бид интернет, VPN сүлжээний шийдлийн үйлчлэгээс гадна байгууллагуудад зориулсан олон төрлийн цогц үйлчлэгийг үзүүлж байгаа. За тухайлбал Mobile Office гэдэг одоо байгууллагын харилцаа холбооны үйлчлэгээ, за Woo видео стриминг үйлчлэгээ, дата центрийн цогц үйлчлэгээ, за энэ жилээс эхлээд Azure Stack Hub гэдэг одоо cloud үйлчлэгийг нэвтрүүлсэн. За мөн бид одоо програм хангамж, сервер тоног төхөөрөмжийн одоо дэлхийн хамгийн том
30 гаруй үйлдвэрлэгч байгууллагуудын албан ёсны түншээр ажиллаж эдгээр компани бүтээгдэхүүн үйлчилгээ шийдлүүдийг байгууллагуудын хэрэгцээ шаардлагад нийцүүлэн санал болгож ажиллаж байна. За тэгэхээр өнгөрсөн хугацаанд 2 жилийн хугацаанд бүгдээрээ мэдж байгаа цар тахал бидний амьдралыг, ажлыг, бүх зүйлийг одоо оронгоор нь өөрчилж одоо new normal гэдэг шинэ хэм маягт оруулсан. Бүх зүйл ажил алба, хичээл сургууль бидний харилцаа бол цахим руу гүнзгий шилжсэн. За тэгэхээр цахим орчинд ингээд бүх зүйл бизнесмен шилжээд эрхийн зэрэгцээ мэдээллийн аюулгүй байдлын асуудал одоо зайлшгүй хөндөгдөж байгаа. Тийм ч учраас өнөөдрийн арга хэмжээнд бид нар мэдээллийн аюулгүй байдлын ямар асуудлууд тулгарч байна, ямар шийдлүүд байна. Эдгээрийн талаар одоо манай харилцагч вендор компаниуд маань танилцуулга илтгэл хийн мөн одоо хилцүүлэг хийхээр төлөвлөсөн байгаа. За мөн сая ковидын нөхцөлийн байдлын улмаас бол технологийн салбарт бас нэлээд өөрчлөлт гарч хэв маяг өөрчлөгдсөн. Юу гэхээр одоо чипний хомсдол, тээвэр логистикийн хямралаас болж одоо энэ тоног төхөөрөмж, сервер худалдаж авах хугацаа, мөнгө, цаг хугацаа одоо маш их болсон. Одоо өнөөдөр жишээ нь тоног төхөөрөмж захиалгад жилийн дараа нийлүүлэх хугацаа өгж байгаа жишээ нь. Тэгэхээр байгууллагууд маань бол одоо өөрсдийн гэсэн юм дэд үтц тоног төхөөрөмж худалдаж авахаас илүүтэй бусдаас түрээслэх клауд үйлчилгээ ашиглах чиг хандлага бол нэмэгдэж байна. Дэлхийн нийт дээрээс тэр Монголч тэр энэ нутгаараа мөн бид нар одоо клауд үйлчилгээний талаар өнөөдөр танилцуулга илтгэлүүд мөн одоо хилцүүлэг ярихаар бэлдсэн байгаа. За тэгээд сүүлийн үед нэг тренд болж байгаа том сэдв байгаа. Юу гэхээр 5G бүгдээрээ одоо асууж байгаа харилцагч байгууллагууд. За танах 5G хизээ нэвтрүүлэх юм бэ? Хизээ орж ирэх юм байна гэж асууж байгаа. Тэгэхээр 2020 онд одоогийн цахим хөгжил харилцаа холбооны яам харилцаа холбооны зохицуулах хорооноос Монгол улсад 2023 онд 5G-г нэвтрүүлж эхэлнэ гэсэн юм бодлогын чиглэл гарсан байдаг. За энэ хүрээнд бол одоо зохицуулах байгууллагууд, төрийн байгууллагууд мөн одоо үйлчлэгээ эрхлэгч нар маань дүрм журам дээр ажиллах харилцаа холбооны радио давтамжийн хуваарлтан дээр ажиллаад явж байгаа. Тэгэхээр одоо тун утгагүй 2023 онд бол бид бүхэн 5G технологитой одоо танилцах боломжтой болж байгаа. За тэгээ Mobicom-ын зүгээс 5G технологийн гэж ер нь юу юм те яг зүгээр хурдан одоо гар утасны интернет сүлжээ юм уу? Яг ямар давуу тал байгаа. За ялангуяа одоо байгууллагуудад дэлхийн нийтээр бол 5G-г индастриал интернет буюу одоо байгууллагын интернет гэж нэрлэдэг. Тэгэхээр байгууллагууд яг 5G ямар хэрэгтэй юм бидний бизнесийн үйл ажиллагааг одоо хурдан хуурхай болгох ямар шин технологи шийдлүүд байгаа юм бэ гэдэг талаар бас энэ танилцуулга хийхээр байгаа. За тэгээд өнөөдрийн арга хэмжээг маань дэмжиж оролцож байгаа Mobicom, Fortinet, Trend Micro, Vim компани одоо хамт олондоо бас талархлаа илэрхийлье. Бид нарт бас танилцуулга хийхээр одоо гадаадаас зочд бас ирсэн байгаа. За тэгээд гадаа хүүтэн байна. Тийм болохоор орой 18 цагаас одоо үндсэн албан ёсны арга хэмжээнд дуусаад нэтворкинг хийхээр байгаа. Тэгэхээр ойр дуулцаагүй одоо 200 гаруй компани төлөөлөл маань бас хоорондоо нэтворкинг хийгээд орой ажлын дараа ажлын цаг дуусч байгаа юм чинь бидэнтэй бас цагийг хамт өнгөрүүлээрэй гэж хүсье. Дуучин Мишель, Mobicom Group-ийн Mobiton хамтлаг та бүхэндээс айдууны нэмжлэгээ хүргэхээр байгаа. За тэгээд Digital Enterprise хамтдаа хөгжийн ураандар зохион байгуулагдж байгаа энэ удаагийн арга хэмжээгээ нийснийг мэдэгдэе. Mobinet компани гүйцэтгэх захирал ноён мөнх зэрэг танд баярлалаа. Ингээд манай өнөөдрийн арга хэмжээ маань албан ёсоор нээж байна. За та бүхэнд бас илгээсэн урилга дээр манай өнөөдрийн арга хэмжээний маань ерөнхий хөтөлбөрийн мэдээллүүд байгаа. Сая мөнх зэрэг захирал маань бас давхар дэлгэрэнгүй мэдээллүүдийг бас танилцууллаа. Mobinet компани Microsoft компани Azure Stack Hub хэмээх үүлэн технологийн үйлчилгээг албан ёсны эрхтэйгээр нэвтрүүлсэн. За энэ оны 5 дугаар сарын 20-нд Монголд албан ёсоор нээлттэй хийсэн. Монголд анх удаа амжилттай нэвтрүүлж буй энэхүү үйлчилгээ нь байгууллага, хувь хүмүүсийн технологийн зардлыг багасгаж, үйл ажиллагааг хөнгөвчлөх ач холбогдолтой үйлчилгээ юм. Ингээд үүлэн технологийн шийдлийг танилцуулж өгнө хэмээн Mobinet компани гүйцэтгэх захирлын орлогч ноён Идэр мөнх таныг таньснаа урьж байна. За сайн байцгаана уу. Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Бидний урилгыг хүлээн авч хорон зогссон та бүхэнд маш их талархаж байна. За тэгээд өнөөдөр миний танилцуулах ярих гэж байгаа сэдэв бол Azure Stack Hub байгаа. Бид нэр 5 сард уг үйлчилгээгээ Монголд нэвтрүүлээд багахан хугацааг өнгөрөөгөөд байна. За тэгээд энэ багахан хугацаанд бас нэлээдгүй олон хэрэглэгчтэй боллоо.
За тэр хэмжээгээр бид нар ч бас нэлээд туршлага суулаа. За тэгээд энэ үйлчлэгээнийх анх нөгөө үйлчлэгийг нээж явахдаа үйлчлэгээнийхээ товч танилцуулга өгч ирсэн бол өнөөдөр би арай жоохон дэлгэрэнгүй та бүхэнд ярьж өгье гэж бодлоо. За ер нь бол нөгөө нэг үүрэн технологийн үйлчлэгээ гэж байгаа тийм клауд үйлчлэгээ. За клауд үйлчлэгээ маань яг ковидын нөхцөл байдлаас шалтгаалаад ковидын дараанаас эхлээд уг үйлчлэгээр рүү шилжиж байгаа байгууллагууд, хувь хэрэглэгчид нар бол маш их гэсэн. За нэг тийм сонирхолтой судалгаа өгд юм байлээ. Яг дэлхийн топ 50 уул уурхайн компани яг юм IT-ийн удирдлагын донд явуулсан судалгаанаас ер нь уул уурхай гэлтгүү, ер нь технологийн гэлтгүү, ер нь бүх том корпорациуд одоо ирэх жилүүдэд юунд илүү хөрөнгө оруулалт хийх вэ гэсэн үүнд болохоор ихэнх нь одоо технологид хөрөнгө оруулалт хийн. За технологи дотроо одоо үүлэн технологи буюу клауд үйлчилгээнд илүү их хөрөнгө оруулнаа, түүн зориулсан зардлаа нэмэгдүүлнэ гэсэн юм судалгаа байгаа. За яг энэ Azure Stack үйлчилгээний хувьд бол Microsoft-ийн үйлчилгээ байгаа. Та бүхэн мэдж байгаа дэлхийд яг клауд үйлчилгээгээр номер 2-т ордог юм үйлчилгээ. За яг Azure Stack Hub нь бол яг Microsoft-ийнхаа хувьд бол яг энэ Azure Stack Hub-ийнхаа өргөтгөл гэж явж байгаа. За Монгол улсын хувьд бол та бүхэн мэдж байгаа одоо яг Монгол улсын одоо байрлаж байгаа бүс маань хүн амын нэгтршил маш багатай. За үүнтэйгээ уялдуулаад яг Монголд ойрхон одоо клауд үйлчилгээний сервер гэх юм уу те mirror байдаггүй. За хамгийн ойрхон нь бол Хонконгд эсвэл Сингапурд байдаг. Хонконг, Сингапур хүртэл Монголоос хэдэн километр илээ те шилэн кабелаар очиод latency одоо delay хэд байдаг үлээ те дор хаяж 50 миллисекунд байгаа. За тэгээд яг Монголын томоохон одоо энэ үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд маань яг клауд руу шилжихээсээ ингээд асуудалтай байгаад байдаг. За local cloud буюу Монгол улсынхаа одоо бусад клауд үйлчилгээ хөгжүүлсэн үйлчилгээг ашиглая гэхлээр жоохон эрсдэлтэй санагдаад байдаг. За яг олон улсын global cloud ашиглая, public cloud ашиглая гэхлээр бас нууцлын болон бусад асуудлуудаас шалтгаалаад төдийлөн хэрэгжиж эхлэхгүйсэн. Тэгээд үүнтэй уялдуулаад бид энэ Azure Stack Hub үйлчилгээг Microsoft болон HP компаниудтай хамтраад Монголд анх удаага аль биесээр нэвтрүүлсэн байгаа. За ерөнхийдөө Azure Stack Hub үйлчилгээ маань үүлэн технологийн public cloud буюу private cloud, за community cloud болон hybrid cloud гэсэн шийдлүүдээр үйлчилгээ авч болдог. За яг одоогийн байдлаар бидний үзүүлж байгаа гар бол манахаас public cloud болон private cloud үйлчилгээнүүдийг авах боломжтой байгаа. За ер нь cloud үйлчилгээ маань дид бүтцийн үйлчилгээ гэж явж байгаа. Infrastructure as a service гэдэг. За яг Azure Stack Hub-ын онцлогийн хувьд гэх юм бол virtual машин, за managed disk, snapshots, за сүлжээний бүх төрлийн шийдлүүд, software load balancer, public хаягууд, за сүлжээний аюулгүй байдал, за virtual network, virtual gateway, VPN гэсэн иймэрхүү шийдлүүдийг энэ дээр үзүүлж байна. За blob storage буюу storage-ийн хувьд 1 гигаас өсвөлээд 11 терабайт хүртэл манагаас авч болно. За тэгээд virtual машины хувьд гэх юм бол ерөнхий зориулалтын за компьютер буюу компьютер одоо super based, за 3 дугаарт нь болохоор memory based гэсэн иймэрхүү бас сонголтуудыг хийж болно. За 2 дугаарт бусад нөгөө нэг одоо VPS үйлчилгээнүүдээс ялгаатай нь болохоор Azure Stack Hub нь одоо платформ as a service буюу платформын үйлчилгээг бас давхар санал болгож байгаа. За үүн дотор одоо container registry, serverless functions буюу MySQL as a service, SQL as a service гэх мэтлэгийн бусад платформуудыг одоо Azure Stack Hub үйлчилгээтэй уялдуулан одоо хэрэглэгч нар байна тохируулж авч ашиглах юм боломжтой байж байгаа. За тэгээд платформ as a service-ийн хувьд гэх юм бол Azure Stack Hub дээр одоо энэ дээр байгаа лого нь харагдаж байгаа бүх одоо шийдлүүд буюу 3 дахь энэ шийдлүүдтэй уялдаж ажилладаг. Эдгээр шийдлүүдийг Microsoft-ийн одоо өөрийнх нь стор дээрээс аваад интеграц хийгээд ингээ хослуулан ажиллах юм давуу талтай байгаа. За мэдээж нөгөө нэг одоо VPS үйлчилгээгээс хамгийн том давуу тал нь бол үүн дээр гарч иж байгаа юм байна. За тэгээд мэдээж нөгөө та бүхэн мэдж байгаа нөгөө байгууллага болгон аль болох өөр дээрээ хардвер, сервер аваад ингээд үйл ажиллагаагаа явуулах ер нь бол одоо өнгөрсөн хугацаанд сонирхолтой байсан бол за энэ өөр дээрээ сервер авч ашиглахаас энэ Azure Stack Hub нь ямар ялгаатай юм бэ гэдгийг энэ дэр
товт орсон байгаа. За тэгээд мэдээж infrastructure as a service гэдэг утгаараа яг Mobcom Group-ийн хэмжээнд дэд бүтцийн хөрөнгө оруулалтыг бол маш сайтар хийгдсэн. За үүн дотроо яг хайлайт одоо тодтогох юм бол сүлжээний дэд бүтц бол одоо Монгол улсад хамгийн сайн одоо бэлтгэгдсэн юм байж байгаа. Монгол улс одоо үйл ажиллагаа явуулж байгаа 10,000 орчим компани Mobcom-ийн одоо сүлжээнд дэд бүтцэд холбогдсон тухайн компаниуд бүгд одоо манай энэ дата центр дээр байгаа Азар Stack Hub үйлчилгээнээс холбогдоод сүлжээний давуу талыг бас ашиглах юм боломжтой байж байгаа. Тэгээд дата центр гэдэг маань зөвхөн нөгөө нэг юм байшин бариад түүнийхээ тог тэжээлийг анхаарад одоо хөргөлтийн шийдээд ингээд үзүүлдэг үйлчлэгээдүүдий биш. Үүнийг одоо хамгийн төгс хийх үндсэн суурь нь бол сүлжээний дэд бүтц байдаг. Тэгэхээр сүлжээний давуу тал бол Mobcom корпорац, Mobinetийн хувьд бол илүү байгаад байгаа. За Azure Stack Hub бол VPS үйлчлэгээний ялгаа гэх юм бол мэдээж ойлгомжтой өөрөө удирдах интерфейс болон зөвхөн виртуал машинаар VPS үйлчлэгээ хязгаарлагддаг бол Azure Stack Hub маань зөвхөн виртуал машин биш, платформ as a service түрүүний танилцуулсан платформуудыг уялдуулж ажиллуулах нэмэлт боломжууд. За түрүүнээс marketplace-с ашиглах боломжтой хэдэн зуун софтвер програмууд байгаа. Эдгээр софтвер програмууд маань бүгдээрээ Microsoft-ийн өөрийн стандартаар ороод баталгаажсан иймэрхүү програм хангамжууд байдаг. За зарим сервисүүдийн ашигласнараа төлөх боломжтой маш уян хатан. За public Azure сервисүүдтэй бас хосож ажилладаг. Хэрвээ та бүхэн Azure Stack дээр үндсэн серверээ зохион байгуулсан бол public Azure дээр одоо нөөц серверээ зохион байгуулах, storage-ийг уялдуулж ажиллуулах хэмжлэнгийн давуу талууд байгаа. За тэгээд яг public Azure яг Azure Stack Hub хоёрын хооронд бас ямар ялгаа байна вэ гэхэлэр public Azure нь бол үйл ажиллагааг нь дэд бүтцийг нь мэдээж Microsoft буюу бусад олон улсын дата центрүүд үзүүлдэг бол Azure Stack Hub-ийн хувьд бол Mobinetийн дата центр дээр барилж байгаа. За хэрэглэгчд үзүүлж байгаа үйлчлэгээний саппортыг Microsoft буюу одоо гадаад мэрэгчднүүд үзүүлэх одоо барьер байгаа бол Mobinetийн хувьд бол бидний одоо манай бэлтгэгдсэн инженерүүдээр дамжуулаад та бүхэн одоо техникийн тусламж саппорт үйлчлэгээнүүдэд авах боломжтой байгаа. За мэдээж public cloud дээр барилж байгаа учраас хэрэглэгчийн мэдээлэл одоо дэлхийн аль нэг улсын дата центр дээр буюу cloud дээр хадгалагдана. Яг Azure Stack Hub-ийн хувьд бол гэх юм бол одоо бүх төрлийн мэдээлэл маань, бүх мэдээлэл маань Mobcom-ын дататай буюу Mobinetийн дататай буюу Монгол улстай хадгалагдаж байгаа юм давуу тал байгаа. За тэгээ боломжит үйлчлэгээ нь Azure-ын бүх үйлчлэгээ байдаг бол одоогийн байдлаар Azure Stack Hub маань infrastructure service, платформ as a service гэсэн аппликейшн үйлчлэгээнүүдийг давхар үзүүлнэ. За интернетийн урсгал дээр public cloud-аас асуудал тулгардаг. Монгол улс маань улсын холбооны ус болон хятад улстай шилэн кабелаар холбогдоод түгээрээ дамжаад cloud үйлчлэгээр интернетээр дамжиж холбогддог бол Azure Stack Hub-ийн хувьд бол манай дээр байрлаж байгаа бүх төрлийн сүлжээ тухайн байгууллагад өөртөө зориулсан сүлжээг хүртэл үүсгэж өгөөд тухайн байгууллагын бүх салбартаа хүртэл бид нар ингээд нэг сүлжээнд оруулаад интеграцлаад тусдаа сүлжээ, нууцлалтай сүлжээ хүртэл үүсгэж өгөх боломжтой ийм давуу талууд байна. За тэгээ Azure Stack Hub-ийн бас нэг давуу тал бол нууцлалын мэдээллийн аюулгүй байдал байгаа. Нэг public cloud ашиглах гэхэлэр яг энэ асуудал нөгөө манай IT-ийн тулгараад идэг. За яг ингээд security талаасаа гэх юм бол Azure Stack Hub маань Microsoft-ийн өөрийн одоо хүртэл ингээд цааш сайжруулаад хөгжүүлээд явж байгаа мэдээллийн аюулгүй байдлын төсөлд хамрагдаж сайжирч явдаг. Олон улсын маш олон юм мэдээллийн аюулгүй байдлын сертификатуудын чанарын түвшнийг хангагдсан. За мэдээж нөгөө нэг Microsoft-ийн үйлчлэгийг та бүхэн мэдж байгаа Office 365 гэхэд бид нар өдөр тутамдаа ашигладаг. Хэрэглэгчийн experience-ийн хувьд гэх юм бол манай IT-ийн инженерүүд болон одоо программистуудад одоо зориулсан үйлчлэгээнийхээ сайжруулалтуудыг байнгын хийгдэж явж идэг. За тэгээ мэдээж дефолтоор Microsoft-оос санал болгосон маш олон төрлийн одоо мэдээллийн аюулгүй байдлын хамгаалтууд байна. Софтвер, хардвер, саппорт болон сервисүүд нь Microsoft-ийн өөрийнх нь стандартаар ингэж явдаг юм байна. За мэдээж найдвартай ажиллагааны хувьд гэх юм бол одоогийн бидний зохион байгуулсан Azure Stack Hub маань 5 машинаас бүрдэж байгаа. За 5 машин маань бүгд одоо Эрдэнэт буюу зэрэг ажилдаг, хоорондоо синк ажилдаг. Яг storage-ийн хувьд гэх юм бол зөвхөн жишээ авахад дор хаяж 2 машин буюу 2 хард нь гэмтэхэд ямар нэгэн тасалгүйгээр
бусад 5 машин нөхөд ажиллах иймэрхүү боломжтой. Энэ маань болохоор дор хаяж 3 эрдэнэ дамттай ажиллаж байгаа юм байгаа. За мэдээж нөгөө нөөц тэжээл, memory, за тэгээд цахилгаан тэжээлийн хувьд бол бүгд нэг дээр нэмэх нэг эрдэнэ дамт хангагдсан ийм машин байгаа. Тэгэхээр одоо найдвартай ажиллагааны хувьд бол одоо ямар ч газар санаа зовох зүйлгүйгээр энэ азуур стак хавыг авч ашиглах боломжтой юм байгаа. За ерөнхийдөө миний танилцуулга энэ үрийг өндөрлөж байна. Тэгээд та бүхэн илүү дэлгэрэнгүй одоо мэдээлэл манай энэ үйлчлэгийн талаар авахар бол манай инженерүүд энд байна, манай борлуулалт хариуцсан ажилтнууд маань байж байгаа. Тэгэхээр та одоо завсарлаганаар болон одоо энэ ивентийн дараа чиглэлд нэтворкинг үеэр манай хүмүүсээс одоо нэмж тодруулах илүү зүйлсээ авах боломжтой байгаа шүү. За ингээд бүгдэнд нь баярлалаа. Мобинет компани гүйцэтгэх захирлын урлагч ноён Эдэр мөнх танд баярлалаа. За Azure Stack Hub үүлэн технологийн үйлчлэгийг Мобинет компани маань Монголд анх удаа нэвтрүүлсэн бас давуу талтай. Тэгэхээр та бүхэн маань бас энэ үйлчлэгийн талаар нарийн дэлгэрэнгүй мэдээллүүдийг авсан болов уу гэж бодож байна. Ингээд дараагийн илтгэлийг танилцуулах хүний тайзнаа өрье. Өнөөдрийн арга хэмжээ маань бас Мобинет компани гадаадын томоохон бизнес түншүүд маань бас оролцож илтгэл тавьж байгаа. Ингээд Fortinet компанийн систем инженер ноён Ганзүрэг таныг тайзнаа өрж байна. Илтгэлийн сэдв Secure Zero Trust Edge Strategy. За сайн байцгаана уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр би та бүхэнд одоо өөрийн компани танилцуулгыг хийхээс гадна аюулгүй байдлын шийдлүүдийг танилцуулахаар ирсэн байна. За магадгүй та бүхний одоо ихэнх нь манай компанийн шийдлүүдийг мэддэг болсон байгаа. За юун түрүүнд одоо яг бидэнтэй зэрэгцээ оршиж байгаа манай дижитал ертөнц маань маш хурдцайгаар өсөнд хэлж байна. Үүнийгээ дагаад мөн одоо бидний ажиллах орчны нөхцөл байдал дагаад хувьсч өөрчлөгдөж байгаа. За үүний одоо жишээ нэг нь юу гэх юм бол одоо ажилчдын ремот байдлаар ажиллах хэмжээ маш ихээр нэмэгдэж байна. За тэгээд одоо байгууллагуудын өөрсдийн одоо шаардлага дээр тулгуурлан мөн бусад одоо нийт шаардлагууд дээр тулгуурлан нэг болон түүнээс дээш дата төвүүд дээр дэд бүтцтэй байршуулах. За мөн хэрэглэгчд одоо public cloud дээр дэд бүтцтэй байршуулах. За мөн одоо SaaS үйлчилгээг одоо сервисүүдийг маш ихээр хэрэгэлдэг болсон. За энэ бүх ингээд хэлэлт нь ерөнхийдөө бид бүхний үйл ажиллагааг одоо хэвэн явуулахад маш их тусдагхан болж байгаа ч гэсэн үүнийгээ дагаад мөн одоо мэдээллийн аюулгүй байдлын эмзэг байдал түүнийгээ дагаад маш их өсөж байгаа. За мөн одоо энэ бүгдийг удирдахад одоо маш тийм төвөгтэй байдал үүсч эхэлж байгаа. За тэгээд ерөнхийдөө одоо энэ бүх хэлэлтийн одоо хэрэглэгчдийн шаардлага дээр тулгуурсан маш олон төрлийн вендорууд, маш олон төрлийн аюулгүй байдлын системүүд хэрэглээнд нэвтрэж байгаа. Бид бүгд мэдээж одоо шаардлагын дагуу түүнийг хэрэгжилж байгаа. Гэтэл одоо уламжлалт байдлаар бол одоо SOC шийдэлтэй гэх юм уу одоо SIEM шийдэл дээр л зөвхөн одоо тухайн одоо шийдлүүдийг одоо нэгтгэж мэдээллийг харах боломжтой байсан бол одоо орчин үеийн одоо шаардлага чиг хандлага нь энэ бүх системүүд зөвхөн нэг одоо өөр нэг систем дээр төвлөрөх бус энэ системүүд маань бүгд өөр хоорондоо уялдаа холбогдолтой ажиллах шаардлагатай болсон байна. За яг энэ шаардлагат одоо нийцүүлэн одоо манай Fortinet компани маань аюулгүй байдлыг одоо зөвхөн нэг дотоод сүлжээний firewall-оор бус аюулгүй байдлыг одоо бүхий л цар хүрээнд нь хамгаалахаар аюулгүй байдлын шийдлүүдийг одоо үйлдвэрлэдэг. Гэхдээ хэрэглэгчийн одоо on-premise дэд бүтц, за cloud дэд бүтц, за энэ бүхний одоо үйл ажиллагааны уялдаа холбогдол, за ZTE-ний одоо тохиргооч гэдэг юм уу. За тэгээд мөн хэрэглэгчдийн одоо NOC болон SOC төвүүд зориулагдсан шийдлүүдийг мөн үйлдвэрлэдэг байгаа. За ингэхдээ энэ шийдлүүд маань бүгд өөр хоорондоо уялдаа холбогдолтой ажиллахаар зохиогдсон, бүтээгдсэн байдаг. За мөн одоо манай шийдлүүд маань суурилуултын маш уян хатан чанартай байдаг. Энэ юу вэ гэхээр одоо манай бүх шийдлүүд маань hardware based болон virtual based мөн cloud орчинд суурилан ажиллах боломжтойгоор үйлдвэрлэгддэг байгаа. За тэгээд ерөнхийдөө манай Fortinet-ийн шийдлүүдийг бусдаас давуу болгодог 3 зүйл байдаг. Энэ юу вэ гэхээр нэгдүгээрт бид яг өөрсдийн үйлдвэрлэлийн системийг үйлдвэрлэдэг байгаа. Яг аюулгүй байдлын үйл ажиллагаанд чиглэсэн FortiOS гэсэн үйлдвэрлэлийн системийг үйлдвэрлэдэг. За энэ үйлдвэрлэлийн системийг аюулгүй байдлын бүх шийдлүүд дээр суурилуулан ажилладаг байгаа.
Дараагийн нэг давуу тал маань болохоор бид одоо яг аюулгүй байдлын үйл ажиллагаанд зориулсан ASIC чипээр одоо бүх аюулгүй байдлын шийдлүүдэд тоногддог. За тэгээд гурав дахь нь болохоор одоо бид яг өөрсдийн FortiGuard гэсэн threat intel төвтэй. Ингэснээр ямар нэгэн гурав дахь байгууллагаас threat intel мэдээлэл авах шаардлагагүй бүх одоо цаг үеийн аюулгүй байдал, халдлага, эмзэг байдлын бүх мэдээллүүдийг цаг алдалгүй шинжилэлтийн хамт өөрсдөө одоо ашиглах боломжтой болдог. За манай одоо эхний давуу тал болсон ASIC chip гэж байгаа. ASIC chip маань ерөнхийдөө төхөөрөмжийн хурдыг маш ихээр нэмэгдүүлдэг. Үндсэн CPU-н дээр за ерөнхийдөө төхөөрөмжийг одоо 2 CPU-тэй ажилладаг гэж ойлгож байна. Үндсэн CPU-н дээр одоо хэрэглэгчийн үндсэн мэдээлэл, трафик, policy боловсруулалт явж байдаг бол ASIC chip-н дээр аюулгүй байдлын бүх одоо шалгалт шүүлгүүд явж байдаг. За ингэснээрээ одоо хэрэглэгчийн үндсэн одоо үйл ажиллагаанд шаард төвөг болохгүйгээр үйл ажиллагаа маань маш энгийн хурдтай явдаг. За дараагийн нэг давуу тал нь болохоор одоо орчин үеийн бүхэл трафик маань одоо нууцлагдсан SSL суурьтай явагдаж байгаа. Манай Fortinet-ийн төхөөрөмжүүд маань одоо SSL traffic inspection их бүрийн inspection их одоо фичрийг нээлээ гэхэд перформанс суналт маш бага байдаг. Энэ нь ерөнхийдөө тухайн SSL трафикийг одоо ASIC чипэн дээрээ шалгаад явцдаг. За тэгээд дараагийн нэг давуу тал нь болохоор одоо ASIC чипийг гаргаж авснараа бид нар одоо маш тийм эко шийдлийг гаргасан. Одоо яг бидний ASIC чипийн гарч байгаа одоо үр дүн үзүүлэлтийг гаргах юм бол маш олон тооны CPU core шаардлагатай болно. За энэ бүгдийг хэмнэн чадсанараа энэ маш тийм эко шийдэл болсон гэдгээрээ бид бахархдаг байна. За дараагийн өмнө дурдсан давуу тал маань болохоор одоо манай FortiGuard гэдэг threat intel төв байгаа. За FortiGuard threat intel төв маань одоо аюулгүй байдлын бүхэл фичрүүдийг манай аюулгүй байдлын шийдлүүдэд үзүүлэхээс гадна за одоо дэлхийд дахин явагдаж байгаа одоо аюулгүй байдлын мэдээлэл халдлага бүхнийг одоо цаг алдалгүй боловсруулж мэдээллийг одоо бусад хэрэглэгчдэд тархан байршуулж апдейт хийн ажилладаг байгаа. За тэгээд мөн манай Fortinet маань одоо Gartner-ийн судалгааны одоо Magic Quadrant-д тэргүүлэгч ангилалд багтдаг. За үндсэн сүлжээний firewall дээр лидер ангилалд багтдаг. Мөн One Edge одоо төрөл дээр мөн лидер ангилалд багтдаг. Энэ нь болохоор ерөнхийдөө манай ST1 шийдэлтэй холбогдолтой. За ST1 шийдлийн талаар би удахгүй та бүхэн дэлгэрэнгүй танилцуулна. За тэгээд мөн бас нэг сонирхолтой зүйл нь одоо wired and enterprise wired and wireless LAN infrastructure гэсэн төрөл дээр мөн бид нэлээд өндөр байр суурьтай байгаа. Яагаад вэ гэхээр өмнө би одоо та бүхэнд хэлсэн. Манай компани маань ерөнхийдөө аюулгүй байдлыг бүрэн цогц хүрээгээр нь хамгаалахыг хичээдэг. За ингэснээрээ одоо бидэнд дотоод сүлжээний switch мөн wireless сүлжээний үүсгэх боломжтой access point-уудыг үйлдвэрлэдэг байна. Ингэснээрээ бид энэ одоо салбарт өрсөлдөж байна. Мөн та бүхэн анзаарж байгаа сүлжээний тэргүүлэгч брэнд болох Cisco-той бид одоо маш ойрхон ирэмблэгдэн ажиллаж байгаа. За тэгээд зөвхөн Magic Quadrant-аас гадна одоо Gartner-ийн судалгаагаар бид одоо үргэлж тэргүүлдэг байгаа. За жишээ нь одоо энэ салбаруудын бранч одоо энэ One интернетийн урсгалын хэрэглэн дээр бид тэргүүлж байна. Мөн одоо аюулгүй байдлын үзүүлэлтүүд дээр бас тэргүүлж байна. Гуравт нь одоо яг ремот ажиллах хүчний одоо ажиллагааны одоо явц дээр гарч байгаа судалгаан дээр мөн бид тэргүүлж байгаа. За тэгээд өнөөдөр та бүхэнд танилцуулах ерөнхий шийдэл маань бол одоо яг үндсэн сүлжээний firewall байгаа. Мэдээж одоо сүлжээний аюулгүй байдлыг одоо хангахын тулд хамгийн түрүүнд биднэрт хэрэгэл зүйлүүд маань firewall, нэг ялангуяа одоо next generation firewall байгаа. За манай Fortinet-ийн хувьд FortiGate гэсэн нэршилтэйгээр next generation firewall-ыг үйлдвэрлэдэг. За ингэхдээ мөн өмнө нь дурдсан бүх давуу талыг агуулсан FortiOS үйлдвэрлэлийн системтэй ASIC чипээр тоноглогдсон. За тэгээд бусад аюулгүй байдлын шийдлүүдтэйгээ нягт уялдаа холбогдолтой ажиллах боломжтой байдаг. За тэгээд манай firewall-ийн хувьд ерөнхийдөө одоо байгууллагуудын кампус сүлжээ, бранч одоо салбаруудын сүлжээ, за тэгээд үйлдвэрлэлийн өвтгий технологийн сүлжээ, дата төвийн сүлжээ, за тэгээд public cloud орчны сүлжээ, SaaS сервисүүдийн сүлжээ гэдэг бүхэл одоо орчны сүлжээг аюулгүй байдлыг хангаж ажиллахаас гадна одоо хэрэглэгчтэй аюулгүй байдлыг хангах, үйл ажиллагааны одоо уян хатан нөхцөлийг бүрдүүлж өгөх, за тэгээд мөн хэрэглэгчдийн шаардлагат бүрэн нийцгүүц хэмжээнд одоо перформанс үзүүл ажиллах боломжтой байдаг. За тэгээд мөн firewall маань өмнө дурдсан firewall based, тэгээд virtual based, за тэгээд cloud орчинд гэсэн одоо суурилуултын уян хатан нөхцлүүдтэй байдаг байгаа. За тэгээд манай firewall-ыг ерөнхийдөө бусдаас онцлог давуу тал үүсгэж өгдөг хоёр шийдэл байдаг. За үүний нэг нь бол ST1 шийдэл байгаа.
За SD1 шийдэл маань ерөнхийдөө хэрэглэгчдийн одоо үйл ажиллагааны өсч хөгжиж байгаа байдал. За тэгээд зарим хэрэглэгчдийн одоо дотоод гадаад сүлжээний дэд бүтцийн онцлог, за мөн одоо зарим хэрэглэгчдийн интернет урсгалыг одоо найдвартай байлгах шаардлагаас үүдэн гарсан юм шийдэл байна. За SD1 шийдлийг ерөнхийдөө хэрэглэснээр бид одоо ремот одоо хайбрид ажиллах хүчний сүлжээг уян хатан байдлаар зохицуулах, интернет урсгалыг уян хатан байдлаар зохицуулах, за мөн клауд одоо орчны холболтуудыг уян хатан байдлаар зохицуулах боломжуудыг бүрдүүлдэг. За жишээн дээр ерөнхийдөө тайлбарлаад ярих юм бол манай одоо SD1 шийдэл маань за ингээд жишээн дээр харах юм бол тухайн хэрэглэгч маань мэдээж одоо хослмол ISP холболттой мөн өөрсдийн дотоод MPLS дотоод сүлжээний холболттой гэж үзэхэд зарим нэгэн хэрэглээгээ одоо AISP-гээр явуулаад зарим нэг хэрэглээгээ BAISP-гээр явуулаад за тэгээд дата төвийн хооронд холболттой гэх юм уу энэ бүгдийг одоо өөрсдийн MPLS сүлжээгээр явуулах ч гэдэг юм уу. За ийм байдлаар маш уян хатан байдлаар зохицуулах боломжийг бүрдүүлж өгдөг байгаа. За хоёр дахь давуу тал маань болохоор одоо манай ZTN шийдэл байгаа. За ялангуяа одоо сая энэ ковидын үеэс эхлээд одоо ажилчид ремот байдлаар ажиллах хэмжээ маш ихээр нэмэгдсэнтэй холбогдлоо. Энэ мөн бас одоо аюулгүй байдлын нэг эмзэг цэгүүдийг үүсгэсэн. За үүний дагуу одоо ерөнхийдөө Zero Trust Network гэсэн концепц яригадаад за Fortinet нь үүний дагуу Zero Trust Network Access буюу ZTN гэсэн шийдлүүдийг хэрэгжүүл одоо үүсгэсэн байгаа. За ZTN шийдэл маань болохоор ерөнхийдөө уламжлалт VPN одоо холболтыг халж байгаа. За уламжлалт VPN холболт нь магадгүй одоо ажилчид username, password гэх мэт хоёрхан мэдээлэл хийгээд дотоод сүлжээндээ орчдөг. За ямар төхөөрөмжтэй байгаа нь мэдэгдэхгүй. За тэгээд дотоод сүлжээндээ ороод бас хандлтыг зохицуулахад маш төвөгтэй байсан бол ZTN шийдлийг нэвтрүүлснээр хэрэглэгчийг одоо username, password гэх хоёр мэдээллээр шалгахаас гадна одоо multi-factor authentication нэмж ашиглах боломжтой болж байгаа. За мөн хэрэглэгчийг одоо сүлжээнд нэвтрүүлэхээс өмнө хэрэглэгчийн яг одоо ашиглаж байгаа төхөөрөмжийг постчер шалгалт хийх боломжтой. За ингээд ерөнхийдөө бүх шаардлагыг хангасан тохиолдолд хэрэглэгчийг дотоод сүлжээнд оруулна. Мөн үүнийхээ дараа хэрэглэгчийг яг ямар ресурс руу хандах вэ гэдгийг нарийн тохируулж өгөх боломжтой байгаа. За ингээд ерөнхийдөө энэ хоёр шийдэл маань манай файрволыг нэлээд тийм давуу байдалтай болгож өгдөг. За тэгээд эндээс ингээд харахад бол одоо манай Fortinet нь одоо Next Generation Firewall дээрээ SD1 болон Advanced Routing за дээр нэмээд ZTN шийдлүүдийг нэг дор одоо нэгтгэж хүргэж байгаа хамгийн анхны вендор болж байгаа. За ингэхдээ энэ бүх одоо шийдлүүдийг нэг үйлдвэрлэлийн систем дээр за тэгээд менежментийн нэг цонхноос бүхнийг удирдах боломжтойгоор одоо бүтээж байгаа гэдгийг дурдхан зүг баг. За дараагийн нэг шийдэл маань болохоор одоо хэрэглэгчид олон салбар байгууллагатай ч гэдэг юм уу тухайн бүр дээрээ одоо firewallтай за энэ тохиолдолд одоо тухайн олон төхөөрөмжийг нэгдсэн байдлаар удирдах зориулттай манай FortiManager гэдэг бас систем байгаа. За FortiManager систем маань ерөнхийдөө энэ олон төхөөрөмжүүдийг удирдахаас гадна мониторинг хийх боломжтой байдаг. Ингэхдээ одоо төхөөрөмжийн перформанс үзүүлэлтийг харуулна, одоо идэвхтэй ажиллагааны байдлыг харуулна. Хэрэглэгчид өөрсдийн одоо өөрсдөд ингээд тохиромжтой байдлаар төхөөрөмжүүдийг хянах мониторингийн дашборд, график интерфейсээр үзүүлэх боломжтой байгаа. За дараагийн нэг шийдэл маань болохоор одоо Forti Analyzer гэдэг шийдэл байгаа. Энэ маань одоо нэлээд тийм сог төвшний гэх юм уу одоо Fortinet-ийн төхөөрөмжүүдээсээ лог мэдээллүүдийг цуглуулад түүнийгээ боловсруулад за графикаар баяжуулаад ер нь энгийн хэрэглэгчдэд маш тийм ойлгомжтой тайлан репортуудыг гаргаж өгдөг. За ингэхдээ одоо үндсэн одоо нийслэлийн шаардлагууд одоо PCI DSS гэдэг юм уу энэ бүх одоо темплейтүүд бэлэн байхаас гадна хэрэглэгчид одоо өөрсдийн шаардлагат тулгуурлан өөрсдийн одоо өөрсдийн шаардлагатай тайлан репортыг уян хатан байдлаар тохируулж авах боломжтой байгаа. За тэгээд хэдүүлээ буцаад firewall гэсэн сэдв рүүгээ оръё. За өмнө дурдсан манай firewall маань одоо hardware based тэгээд VM based за тэгээд cloud орчинд суурилсан гэж ярьсан. За энэ маань одоо бас мөн одоо энэ Mobinet-ийн танилцуулж байгаа Azure Stack Hub гэх за энэтэй мөн бас холбогдож ажиллах боломжтой. Зарим нэгэн одоо ашиглаад эхэлж байгаа байгууллагууд ч мөн байгаа.
За cloud орчинд яг firewall ашиглаж яах вэ гэхээр одоо яг энэ дэлгэцэн тарагж байна. Ерөнхийдөө одоо ажилчдын 70% нь одоо hybrid баягаар ажиллах болсон. За тэгээд мөн бас 70% нь одоо өөрийн дурын төхөөрөмжийг ашиглаж байгаа. За тэгээд мөн одоо 90-с дээш хувь нь ямар нэгэн байдлаар cloud application ашиглаж байгаа. За тэгэхээр одоо яг энэ байдал дээр тулгуурлаад одоо яг энэ Forrester Gartner гэх судалгааны байгууллагууд одоо яг энэ cloud SaaS энэ хандлтуудыг хэрхэн зөв зохион байгуулах вэ гэдэг дээр өөрсдийн харах өнцгөр энэ диаграмуудыг бүтээсэн байгаа. За диаграмууд дээр ерөнхийдөө айл ал диаграм дээр харахад бидэнд SD1 шийдэл шаардлагатай байгаа, мөн firewall шаардлагатай байгаа. За тэгээд үн дээр нэмэгдэх нь ZTNA шийдэл зайлшгүй шаардлагатай гэж үзсэн байгаа. За тэгэхээр өмнө дурдсан энэ бүх одоо аюулгүй байдлыг хангахын тулд биднэрт нэгдүгээрт SD1 хэрэгтэй байна. Хоёрдугаарт аюулгүй одоо remote access хэрэгтэй байна. За гуравдугаарт ZTNA шийдэл хэрэгтэй байна. За тэгэхээр энэ бүх одоо асуудлыг одоо шийдвэрлэхээр манай firewall-ыг cloud орчинд суйрлуулж ажиллуулах боломжтой. За үүнийгээ бид нэр Forti SaaS гэж нэрлэсэн байгаа. Secure Access Service гэж. За манай Forti SaaS нь болохоор ерөнхийдөө яг cloud орчинд суурилсан шийдэл. За тэгээд үүнийхээ дагуу одоо хэрэглэгчдийн одоо дотоод одоо сүлжээ хэрэглэгчд одоо тэгээд хэрэглэгчдийн төхөөрөмжийн одоо аюулгүй байдлыг хангах боломжтой. За тэгээд мөн өмнө дурдсан манай FortiGuard Threat Intel төвтэй хамтран ажиллана. За тэгээд хэрэглэгчийн одоо шаардлагат бүрэн нийцгүүц хэмжээнд одоо scale хийж ажиллах боломжтой гэм шийдэл байгаа. За Forti SaaS-ыг ерөнхийдөө ямар зорилгоор ашиглах боломжтой вэ гэх юм бол хэрэглэгчдэд одоо ремот ажиллаж байгаа хэрэглэгчдэд аюулгүй интернет холболт үүсгэж өгөх мөн одоо хэрэглэгчдийн одоо cloud орчиндөө байгаа өөрсдийн одоо аппликейшнийг хамгаалах. За мөн одоо cloud based одоо менежментийн үйлчилгээг одоо нэвтрүүлэх боломжтой. За хэрэглэгчдэд одоо энэ secure одоо аюулгүй интернет access өгөх гэдэг маань за хэрэглэгчид одоо Forti SaaS руу client based болон client-гүй байдлаар холбогдоод за тэгээд үүнээсээ цаашаага интернетэд одоо яг одоо байгууллагын дотоод сүлжээнээс хандж байгаа мэт гэх юм уу одоо яг аюулгүй байдлын бүх тийм шаардлага горимд нийцсэн байдлаар цааш интернетийг ашиглаж авах боломжтой байна. За ингэснээр SaaS-ыг ашиглалтаараа одоо хэрэглэгчид маань дурын газраас ажиллаж явах үедээ антивирус, веб фильтр, IPS, за файл фильтр, DLP, application control гэх мэт одоо яг байгууллагын enterprise сүлжээнд ажиллаж байгаа мэт одоо хамгаалалт за тэгээд дүрм журмын дагуу интернет surfing хийх боломжийг үүсгэж өгч байгаа. За дараагийн нэг шаардлага маань болохоор одоо яг энэ одоо байгууллагууд өөрсдийн cloud орчны аппликейшнийг хамгаалах. За SaaS-ыг ашигласнараа ерөнхийдөө яг өмнөх ZTNA шийдлийг давхар ашиглана. За хэрэглэгчид дурын газраас хандахдаа өөрийн одоо мэдээлэл дээр тулгуурч нэвтрэхээс гадна ашиглаж байгаа төхөөрөмжийнхөө менежмент аюулгүй байдлыг давхар хангах, мөн шалгуулах. За тэгээд одоо яг шаардлагатай хэрэглэгчид шаардлагатай ресурсууд руугаа хандах нөхцөлийг бүрдүүлж ажиллаж байгаа. За ингээд ерөнхийдөө ZTNA юу вэ? Одоо дэлгэцэн тарагдж байгаачлан тухайн одоо групп таагуудыг үүсгээд хандж байгаа хэрэглэгчдэд таагуудаа өгөөд за тэгээд хэрэглэгчид одоо өөртөө оногдсон таагийнхаа дагуу ресурс одоо тухайн шаардлагатай ресурс руу хандах интернет хандлт гэх мэт зүйлсүүдийг хийх боломжтой болдог байгаа. За тэгээд үүнээс гадна одоо мөн Forti SaaS дээр маань одоо troubleshoot хийх мөн одоо тайлан боловсруулах маш өргөн боломжтой байгаа. Бүхий л одоо лог мэдээллийг боловсруулад хэрэглэгчдэд тайлан өгөх. За тэгээд за ерөнхийдөө ингээд тайлан репортыг маш нарийн дэлгэрэнгүй гаргаж өгдөг байна. За ингээд ерөнхийдөө эндээс дүгнэхэд одоо cloud орчинд одоо Forti firewall суйрлуулж одоо Forti SaaS шийдлийг нэвтрүүлснээр хэрэглэгчд болон төхөөрөмжид за тэгээд сүлжээний аюулгүй байдлыг бүрэн хангах боломжтой болно. За тэгээд хэрэглэгчд өөрсдийн шаардлагат нийцсэн байдлаар одоо магадгүй багаас эхлээд их рүү одоо scale хийх ажиллах боломжтой. За тэгээд хэрэглэгчд одоо ашиглаж эхлэх за тэгээд мөн одоо үйл ажиллагаан дээр troubleshoot хийх гэх мэт үйл ажиллагаанууд маш энгийн хялбар болж байгаа.
За тэгээд миний өнөөдрийн тавих хэлтгэл маань үгээр дуусч байна. За та бүхэн өшөө дэлгэрэнгүй мэдээлэл хэрэгтэй бол гараад манай бүүтээр зочлоод мэдээлэл аваарай. За баярлалаа. Fortinet компани систем инженер ноён ган зэрэг бид бүхэнд ZTE буюу Secure Zero Trust Edge стратеги хамгаалтын мэдээллийн аюулгүй байдал хамгаалтын талаар өөрийн компани бүтээгдэхүүн үйлчилгээ түүний танилцуулгыг та бүхэн танилцууллаа. Ингээд дараагийн илтгэгч Trend Micro-гийн Two Asia-ийн бүс нутгийг хариуцсан ноён Нурбек Рахимов таныг таньснаа урьж байна. За илтгэлийн сэдв бол байгууллагын мэдээллийн аюулгүй байдлын цогц шийдлийн талаар бид бүхэнд танилцуулга мэдээлэл хүргэнэ. Хүлээн авцгаая. Hello, everybody. So my presentation will be in English. I think it's fine for everybody. If it's something wrong, you can get a beer in that place. You know, like here, the beer allowed to drink here. You know. So my name is Nurbek Rahimov. I am a regional leader of Trend Micro company in Central Asia and Mongolia and the Transcaucasian regions. So a very pleasure to be with you and share some information, share some maybe knowledge. Maybe this presentation might be interesting for everybody. Mostly it might be interested people who works in cybersecurity. Today we are going to talk about cybersecurity systems, cybersecurity, maybe research everything. So that's why we will maybe interact here with ourselves. Maybe I will ask you maybe somebody here who works in cybersecurity. Okay? So a couple words about ourselves, who we are. So here there are a lot of customers and a lot of prospects of us. And tell me please, guys and girls, is anybody here who works in cybersecurity? Who is a cybersecurity officer or cybersecurity guys who works with cybersecurity? One, just only one? Two, don't be shy guys, there is a lot of beer here. So cybersecurity is kind of a big thing nowadays. So everybody knows about hackers and attacks, malicious attacks, and it happens all the time. Malicious attacks and ransomwares, getting a virus, not only coronavirus, I'm talking about the cybersecurity viruses. So cybersecurity nowadays is a very big moment, the big headache. So our company is based in Tokyo, Japan. So this is one of the biggest cybersecurity companies in the world who really focused in cybersecurity. So we are more than 30 years in the market in the world. So, and mostly we are working only with cybersecurity issues, doing a lot of research, what kind of attacks, what kind of pandemic situations in the world, what's happening in the world with the viruses and attacks. So now we are interested in what kind of customers we covering, what kind of customers really trust to us. So from the company's global Fortune 500, 10 of 10 banking companies in the world are our customers and so on. You can see them in the slide. So that's why I got one more question. Who is the bank here? So is anybody here from the banking organizations? Banking organizations, financiers, guys. You got a lot of money actually, yeah? So good. And also, guys from telecom companies or telecom companies. Mobinet guys, raise the hands please. Okay, good. So as you can see here, we have a lot of customers and a lot of the biggest customers in the world. And we are also here in Mongolia and very serious. So a couple words about our data centers over the world. So we are covering more than 190 countries in the world. So our guys covering a lot of places, working from the offices from all continents in the world. So according to the researchers companies,
they are recognizing as kind of a vendor who really can make a very good job and very high quality, maybe inspection and incident response things also. So, and the detection and response is also a very big thing. So when you care about your cybersecurity issues, so you always work with the detection and response or doing some protection of your email security. So do you know that 94% of attacks coming from the email? So everybody knows that spam or everybody knows that phishing attacks is coming from email. So that's why human being is the weakest place in any security system. So that's why, first of all, we need to be train ourselves as a people, train ourselves as consumers as well. So also we are certified with standardization organizations in the world. So most of them, the most important of organizations. So today I am going to share some kind of information during the 20 minutes only. So 20 minutes is a very small time. So by the way, so I'm going to tell you some information about viruses, attacks, what's happened in the first half of this year. So Trend Micro company is not a company who developing and making the systems for cybersecurity. Also, we are doing a very big job with analyzing. We are gathering a lot of information for making analysis and making a lot of scientific moments. So we do a lot of reports, and we helping to the countries, we helping to organizations to be stronger, to make sure make their security in a how can I say battlefields. So because cybersecurity is the weapon right now. Security of your IT systems is not just a small thing where you just caring about that is working. When countries like Ukraine or countries like other countries in the world who really happens very bad things right now, they are very caring about the first thing is cybersecurity. So that's good that we have a very calm place here, but cybersecurity is the real moment which we need to improve anytime. So that's why improving our cybersecurity, we are improving our people as well, people who works in your company. So for example, according to our report, so 2.5 trillion attacks happening every day. Every day, 24 hours in one day. It happens 2.5 trillion attacks a day. So that's why if you think that hackers are in the far away, not in here, not in Mongolia, not in this place, actually it's not working. Hackers are everywhere, and to hacking your system, it's not needed to come to your organization and getting your Wi-Fi access and hacking your organization. No, guys from maybe, for example, Brasilia can just connect your organization and your network or servers, databases, and just hack you. Hack your, maybe if you are a part of governmental organization. I think it's more important. So hackers, you know that hackers might be kind of people who just stealing some money, stealing some information. Most of them stealing the information for selling it in a darknet. Darknet is a very big business. Now in that presentation, I'm going to share some information that maybe some kind of attacks, it happened as become as a kind of a business. As a big company in the world, so it's very interesting that what we are doing, what benefits do we bring to Mongolia, especially. So for example, as a part of big organization, I'm really enjoying to make my regions stronger in cybersecurity. We really sharing our knowledge. We are expanding our team. We are expanding our friends here.
And we are organizing a lot of maybe this kind of educational events, small events. So that's guys in that photo. This is our guys from this particular city, country, and they are studying here from our site and getting the certified course from our certified engineers. So now, why I'm asking who is here really a cybersecurity officer who is involved to cybersecurity processes and so on, because right now I'm going to invite that guys to our courses provided by Trend Micro for free, because in my humble opinion, if the big vendors in the world, they having a success, making a lot of money, and when they are existing in this market, they can give a very good moments, sharing some knowledge, sharing some goods for this region. And so every of us, like anybody who really involved in cybersecurity, who wants to be stronger in cybersecurity, come with us, work with us. We have here very big teams. We have here distributors. We have a very great partners like Mobinet, guys who really enjoying, they are like making the great business here in a network, I mean in a 5G as well in the future, yeah? And now cybersecurity is a part of our life, and we need to be with the cybersecurity as well. Because yes, today we got a lot of interesting speeches about cloud infrastructure. Cloud infrastructure is very, very interesting. It's very convenient. But when you have convenient systems, you need to make sure that it's safe. So if you get infrastructure from Microsoft Azure or AWS or Google Cloud, it's good. But you need to be sure that that company secured your data in a good level. Because they actually giving your infrastructure, but they are not securing your information 100%, because you need to be responsible for that information. Because this is kind of splitted responsibility from the vendor and your customer. So that's why every customer needs to be involved in the cybersecurity process. So good. So I know only one guy who really shown himself about that, the guy who really involved in cybersecurity. Who is anybody else? Do we have here some cybersecurity officers here, or guys working in IT and working with cybersecurity systems? Go on. Okay, let's go. So I got only 7 minutes for my speech, and that's why I'm not going to share a lot of, things, but the big concerns in the world about attack surface. So we have a lot of, interviewing a lot of people in the world, a lot of organizations, governmental organizations, financial organizations, and 73% of IT security decision makers are concerned about the digital attack surface. And so 43 of them arguing that the attack surface is spiraling out of the control. So now a lot of people, experts, professionals in the world, really concerning about cybersecurity, because cybersecurity or cyber attacks becoming real war in the world. So before, 10 years ago, maybe 15 years ago, all of us afraid that, war becoming maybe with the guns, with the bad bullets, yeah? But now war becoming on a cyber field as well. So nowadays it's not, it's not needed to going and shooting with the gun. Nowadays you can just hacking your organization and putting down everything, and that's it. So that's why a lot of moments, and the bad things that we do a lot of statistics, and for example, comparing last year, first half of the year, and this year, half of the year, a lot of numbers are growing, so attacks are growing. This is real. This is not just the digits.
This is real events. This is real, how can I say, information. This is real incidents, guys. So that's why we need to be aware that everything in the world is changing quickly. Cybersecurity and the cyber attacks as well, very growing quickly, and we need to be prepared ourselves. So that's why the companies, Trend Micro or Fortinet, the biggest companies in the world are here and trying to make sure that your companies are safe. And for making safe your organizations, it's not just enough. It's not enough to buying the security systems, guys. This is also very important to train your people for work with that very good techniques, technologies, equipments. Also, you need to be sure that you have a proper processes, which also very vast. So let me tell you a couple more moments about ransomware attacks. So ransomware attacks, we all know what is ransomware attacks, yeah? So ransomware attacks, you getting some email or something which encrypting your files in your computer. So getting some attack and your files in your computer just getting encrypted. That means ransomware. And they are trying to get some money from your, to making some money from your site. So ransomware shift. So now, ransomware happens everywhere, but maybe not everybody saying that they were victim of ransomware attack, yeah? Some of people shy, some of people just know that it's impossible to decrypting it. But ransomware nowadays, it's becoming more powerful business in the darknet. For example, everybody, not just really hacker, just a guy, ordinary guy, can take it as a, as a service. For example, you go to the darknet, pay some small money and get some service from professional hackers, and they will do attack to you. And you get the proper business. So that's why ransomware is shifting, it's growing quickly. So that's why right now, nowadays, if your organization doesn't have security department, cybersecurity department, it might be very, very bad thing for you in a very soon time frame. So the biggest ransomware groups in the world, just for now, yes, just for information, it's the groups like Lockbit, Conti, and Black Hat. This is according to statistics of this year. This is good to know your enemies. So also that guys who, I used to be a system administrator, yeah, before. So I know that if you use Linux systems, it's kind of safe, but it's not actually. Because ransomware targeting, especially Linux systems, they are growing as well. Growing as well every year, as you can see here. Also targeted attacks. Targeted attacks, the heaviest attacks in the world. So targeted attack made by mostly governmental organizations, maybe kind of hackers, or maybe kind of hackers which is like in political issues. So that's why most of them, they doing a very proper job. They are investing a lot of money, and your organization might be very weak if somebody, so for example, maybe here we have organizations from Minister of Defense, Minister of Finance, or the governmental-based organizations here. Yeah, I know, here you have, so we have here guys from Minister of Defense or other organizations. Your companies, I know, I'm sure, attacking every day by intelligence hackers from what countries might attack your country as well. So that's why targeted attacks, it's very well-prepared attacks. So they are never, it's very hard to tracking or trying to catch them. It's very, very hard. So that's why there are systems like maybe detection systems, prevention network systems,
XDR systems, systems like sandboxing analysis, yeah, or any systems like CM or collecting, gathering data. It's making analysis of your infrastructure. It's very important. So, so I got only 1 minute, so that's why I'm a little bit upset. Okay, top malwares here. So if you're interested in that topic, so you can just like find it in the internet. So the top malware in this half of the year, it's the name web shell. So for example, in the good, for example of Emoted, this threat, as you can see, this is grown 10 times more this year. So crypto mining, everybody. Who has cryptocurrency? Who is that richest guy here? Nobody has it? Okay, so crypto mining decreases also. So nobody wants to buy a very big equipment to mining a data or something. So everybody wants to use your data. Everybody wants to use your servers. Servers from your organization, maybe they are very, very strong, a lot of resources, and there's some interesting guys from other countries just can put a virus in your servers, and your servers will like mining a cryptocurrency for them, not for you. Yeah. So also IoT threats. Because of our company is a Japanese company, so we have a lot of involvement with IoT threats. So also IoT is growing quickly. Some smart teapots, smart refrigerators at home, smart routers, everything. Smart cities, also they are growing a lot. The digitalization process is growing very quickly in every country. So IoT threats also growing. So mobile threats, it's decreasing, you know. Mobile threats, well, I don't know why. Maybe because Apple making a good job. Okay, what can I say in finishing my presentation? So, Trend Micro, as a company who is a leader in the world with cybersecurity, here with you, with such a company who really existing in this market, we really making here our own team. We are educate our people here. We making your specialists here who is living here and making your country better, stronger. And we are here, and we are not such a vendor who really just selling the cybersecurity systems, yeah? Not making just money. We are involving you. We are inviting you come with us and now what's going on in the cybersecurity field. And okay, of course, using our systems, it's a good idea because 10 of biggest banks in the world trust us and using our systems. Not just the systems, we also like giving professional some services, yeah? Services it's I think, just like, for example, you buying some equipment or hardware or system, yeah, it's good to buy if you have a lot of money. So, but you working with that system is kind of like challenge. Sometimes, some organizations not buy, they are just giving a rent from, for example, that companies like Mobinet, just like getting that services or getting that software as a service. So nowadays, saving money and saving your time and mitigating the risks is better than just like, you know, like buying a lot of good stuff, equipment. But some of organizations, of course, buying equipment, but some of organizations are getting a rent, but also good. So services from Trend Micro, it's interesting and more powerful because, for example, incident response, it's like a forensic investigation. It means like remediating or containing and investigating ongoing cybersecurity incidents. So, for example, some attack happened. After the attack, you need to investigate what kind of attack it was, what the breach they used, why that attack is happened.
So this is the investigation. Yeah, attack happened. Oh, we got a virus problem. Yeah, okay. But next time we need to know why that attack happened. And next time we need to be sure that that attack never be happened again. Yeah? So that's why forensic investigation, it's a very good thing. This is the best moment. Some milestones, I'm going to share this presentation to you. So breach assessment. Breach assessment, so here, organizations in the market also doing some audits, yeah? But here, so also investigation and reporting, we also provide. So, and red teaming. Red teaming is it's like from films, you know? Films from about hackers, about Jason Bourne or somebody. So this is about red teaming. Red teaming is a proper service when you do real hacker attacks, but not the bad guys, but good guys. I'm not talking about just penetration tests. Penetration tests, it's a part of red teaming security service. So here, why this is interesting, I mean, here in my region here, because that type of very big security services, business services are available in this country, available in this market. That's good, because when that company works here, that company working here and sharing the knowledge, we are getting that knowledge, we are getting that processes and making ourselves like more stronger. Thank you. Thank you for your speech, Mr. Norbeck. Баярлалаа. Ингээд Trend Micro-гийн Төв Азийн бүснүүдийг хариуцсан ноён Norbeck Rahimov. За бид бүхэнд бас сонирхолтой танилцуулгыг хийлээ. Байгууллагын мэдээллийн аюулгүй байдлын цогц шийдлийн талаар тэр дундаа кибер халдлага, за түүнээс Trend Micro компани бас хэрхэн ямар шийдлүүдийг бидэнд байгууллагын хэрэглэгчдэд санал болгож байгаа талаар мэдээллийг өглөө. За дэлхийн эдийн засгийн форумоос жил болгон гаргадаг Global Risk Report гэж байт юм. За энэ маань өөрөө бас нэг эрсдлийг үнэлж гаргадаг тийм олон улсын тайлан байдаг. За энэхүү тайлан дээр байгалийн цаг уурын өөрчлөлтүүдээс гадна за кибер халдлага, за мэдээлэл алдагдах эрсдэл сүүлийн жилүүдэд бас нэлээд өндөр болсон гэж бас онцолсон байт юм байна. Өөрөөр хэлбэл кибер халдлага хийж байгаа одоо хакерууд маань дараагийн бас илүү нарийн уйлуугээ шилжсэн буюу мега түвшинд шилжсэн гэсэн бас сонирхолтой мэдээллүүдийг бас дурдсан байт юм байлаа. Ингээд манай өнөөдрийн илтгэлийн эхний хэсэг маань энд хүрээд өндөрлж байгаа. За ингээд дараагийн хэсэг болох Cloud and Security сэдв дор панел хэлэлцүүлэг хийгдэх болно. Ингээд панел хэлэлцүүлэгт оролцох хүмүүсээ та бүхэндээ танилцуулъя. За өнөөдрийн панел хэлэлцүүлгийг өдөрдөн явуулах модератороор Mobinet компани гүйцэтгэх захирал ноён Мөнх Зориг таныг тайзан дээр урьж байна. Panelist Mobicom корпорацийн мэдээллийн технологи эрхэлсэн дэд захирал Хадагтай Баярмаа таныг тайзан дээр урьж байна. Panelist мэдээллийн технологийн газрын Enterprise платформын удирдлагын захирал Хоёбаатар Хаан банк таныг тайзан урьж байна. Panelist Годомт банкны мэдээллийн технологи хариуцсан захирал ноён Сайн Бэлэг. Баярлалаа. Манай өнөөдрийн панел хэлэлцүүлгийн хэсэг маань ингээд эхлэхэд бэлэн боллоо. За дахиад өдрийн мэнд бидний урилгыг хүлээн авч панелд оролцохоор ирсэн зочдод баярлалаа. Захин хөгжил харилцаа холбооны яамнаас бас нэг төрийн төлөөлөл болоод панелист ирэхээр байсан боловч яралтай хурал гараад ирж чадахгүй болсон. Тэгээд бид нар бол төрийн бодлогын талаар ярихгүй. Ерөнхийдөө сая ингээд аюулгүй байдал, за тэгээд одоо cloud-ийн талаар танилцуулга илтгэлүүд явсан. Тэгэхээр би яг энэ хилцүүлгээр болохоор яг бодит кейс дээр Монгол үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд дээр ямар асуудал тулгарч байна, мэдээллийн технологи аюулгүй байдлын хэрэглээ юу байна,
тулгамцсан асуудлууд байна гэдгээр тийм практикал юм ярих гэж бодож байна. Одоо технологи тренд гэхээс илүү. За тэгээ эхний асуултыг баярмаа захиралтай. Mobicom-ийн хувьд одоо зарим аппликейшнуудаа системүүдээ public cloud дээр мөн одоо Azure Stack Hub дээр тавиад ашиглаад явж байгаа. Тэгээд энэ дээр ямар давуу тал гэх юм уу гарч ийн үнэхээр одоо зардал мөнгө бууруулад байна уу те дээрээс нь ашиглалт үйлчлэгээтэй холбоотой давуу талууд гарч ийн үү за мөн одоо cloud системүүдийг хөгжүүлэхэд бас нөгөө cloud платформуудын өөрийнх нь янз бүрийн фичрүүд байдаг. Тэгэхээр энэ яг хөгжүүлэлт development талд бас юм давуу талууд байна уу? Mobicom-ийн хувьд ямар байдалтай? За тэгэхээр яг бодит зүгээр кейсээс ярих юм бол ямар ч бизнесийн компани хамгийн түрүүнд ойлгох яг бодит харагдаж байгаа зүйл гэх юм бол илүү зардал бууруулах гэхээс илүү тухайн компанид үр ашигтай яг ажиллах боломжийг олгож ийн гэж би хараад байгаа. Тэрний юу гэсэн үг вэ гэхээр яалтч байхгүй анхны хөрөнгө оруулалтыг тий капексийн зардлыг байхгүй болгочихж байгаа байхгүй. Яг үүндээ бид нар ямар нэгэн системийг хардверыг аппликейшнийг ингээд шинээр бий болгох гэхээр заавалжгүй анхны худалдаа авалтын зардал гардаг шүү дээ. Тэгэхээр анхны худалдаа авалтын зардал нэгдүгürt байхгүй. Хоёрдугаарт тухайн системийг байршуулах зай талбайны асуудлыг бүрэнгүүц шийдчихэж байгаа байхгүй. Яг үүндээ нэг заавалжгүй дата центр хэрэг болдог тий. За тэгээд арай гэж дата центрт байршуулчлаа, найдвартай ажиллагааг нь хангачлаа гэхээр дараагийн асуудал нь тижээлнэ. Магадгүй redundancy-г нь хангах асуудал яригдана тий. За хамгийн хэцүү юм нь ерөөсөө л ашиглалт үйлчлэгээний зардлыг бууруулж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл тэр spare part-уудыг худалдаж авах, тэр upgrade, update, patch уншуулах юу гэдгийг ерөөсөө өдөр тутамд хэвийн үйл ажиллагааг хангах шаардлагатай тэр бүх ажлуудыг бүгдийг нь өөрсдөө хийх энэ хэрэгцээ байхгүй болчихж байгаа шаардлага. Тэрнээс чухал бас нэг зүйл нь миний бодлоор бол тэрийг хийхийн тулд бид нар хүнээ бэлтгэх хэрэгтэй болдог байхгүй. Хүний нөөц маш их хэрэгтэй болдог. Тэгээ хүн өөрөө хамгийн том зардал шүү дээ тий. Тэгэхээр хүнээс сургана, дээрэс нь энэ системүүдийг тасралтгүй хэвийн ажиллагааг нь хангана гэдэг нь IT-ийн ямар ч IT-ийн хувьд бол хамгийн том зардал, хамгийн том асуудал. Тэгээ энийг л шийдэж байгаа болохоор энэ нь хамгийн одоо давуу тал нь гэж харж байна. За тэгэхээр ямар ч сэтгэл хангалуун байгаа юм байна гэж ойлгуулах. Хангалуун байна. За дараагийн асуулт сайн зөвхлөөс Голомт банк сая одоо IPO-го амжилттай хийлээ гэдэг одоо сошиалор явлаа. Баяр хүргэе. Энэ том ажлын ард бол мэдээж манай IT-гийнхаа мэдээллийн технологийн сууж идэг маш өндөр ачаал орж ирдэг тэрийг давж гарах тэгээд бэлтгэл ажил гээд нэлээд болсон баг. Тэгээд энэ талаар та бас ярьж байна. Бэлэн байдлыг хангах дээр яаж анхаарав? Ямар одоо яг гэстэй эмзэг сэдвүүдээр хөндлөлөө гэдэг шиг мэдээллийн технологийн хэсэг бол ялангуяа банкны IPO-д маш их чухал байгаад байгаа. Банкны салбар маань сүүлийн хэдэн жил, сүүлийн 10 жил бол мэдээллийн технологиос ерөөсө бараг л салахгүй болоод нэг талаасаа зарим улсад одоо жишээлбэл магадгүй IT-ийн хүн одоо банкны бусад мэрэгжлийн хүнээсээ илүү тоотоо тийм банкуд бол бас нэлээд гараад ирсэн байгаа тийм. Тэр тэрэндээ харсан ч гэсэн мэдээллийн технологи, мэдээллийн аюулгүй байдал гэдэг хэсэг бол нэлээд чухал болж байгаа. Тэгэхээр хувийн бодит кейс ярих гэсэн болохоор за бид нар IPO-гийн үед ямар асуудал үүсвэ гэдэг бол тэр нэгдүгээр IPO одоо борлуулна буюу одоо хувьцаагаа борлуулна гэдэг маань тэр банк маань цаашдаа ирээдүйдээ хэрхэн явах юм гэдэг дээр хүмүүс маш их анхаарч байна. Өөрөөр хэлэх юм бол технологиг хэрхэн суулгасан, ямар технологиг ашиглаж байгаа. Блокчейн гэдэг ч юм уу, клауд гэдэг ч юм уу энэ технологиудыг ашиглаж ихэлсэн юм уу гэдэг. Тэр клауд гэдэг маань өөрөө бүр одоо байгууллагын хэмжээнд биш иргэдийн хэмжээнд хүртэл очсон байгаа толгоонд тий. За мэдээж нарийн юм нь бол иргэд ярихгүй байгаа. Гэхдээ за клауд гэвэл дижитал шилжилтийн бас гол нэг технологиудын нэг юм байна. Тэгээ тэрнийх нь одоо хэрэглээ жишээлбэл голомт банкад байгаа болов уу гэж асууж байгаа хүн хүртэл гарч ирж байна. IPO худалдаж авч байгаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол хэрэглээ талаасаа буюу бүр иргэд дээр тэр хувьцаанд байгаа компанийн одоо мэдээллийн технологийн хэсэг нь клаудыг ашигласан уугүй гэдэг нь сонирхлыг татж ийн гэдэг маань клауд бол хэр хэмжээгээр дэлхийд тархсан байгаа гэдгийг одоо харуулж байгаа байх. За тэгээд бас нэг кейс гарсан. Тэр кейс нь яв гарсан гэхээр за бид нар call center-тэй байдаг. Банк болгон байгууллага call center тэр call center маань өөрийн систем төр байдаг. За тэгээд доголдлууд гарч эхэлсэн. За мэдээж том системийг богино хугацаанд солино гэдэг маш хэцүү. Маш хэцүү тий. Тэгэхээр энэ асуудлаар тэгтэл IPO болох гээд байдаг. Нөгөө нэг IPO болж байхад нь систем нь унчуул явах уу гэдэг чинь бол хамгийн том асуудал байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл IPO-гийн үнэнд хүртэл нөлөөлөх түвшний ийм болчиход байгаа мэдээлэл технологи. За ингээд бид нар ямар шийдэл гаргасан гэхээр за хамгийн хурдан шив хийвэр энэ клауд шийдэл болж таарсан. Жишээ нь Call Pro-гийн клауд шийдлийг бид нар 14 хоногийн
хугацаанд гэж зорж ирсэн 2 хоногийн хугацаанд босгоод ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол маш их том давуу тал. Өөрөөр хэлбэл ийм уян хатан нөхцөл байдлыг үргэн гэдэг маань бас нэлээд том давуу тал болж байгаа юм л да. Тэгэхээр яг сүүлийн энэ IPO-гийн энэ идэвхжсэн 1 сарын хугацаанд бид нэр 2 ч удаагийн кейсээр клауд гэдэг зүйлийг хэрэглэгч талаасаа болон өөрсдийнхээ бодит хэрэглээний талаасаа авч ирж байгаа. Тэгэхээр миний хувьд бол Монгол улсад одоо клауд гэдгийг яриад бараг 10 жил болж байгаа бох тий. Гэхдээ бодит амьдрал дээр байгууллагууд маань яг бүгд шилжсэн үү гэвэл шилжээгүй байгаад байдаг. Тэгвэл хизээ энэ цаг хугацаа юм бэ? Яг бодит нь юу юм бэ гэдэг агуулга тий. Тэгэд энэ юм маань бол ингээд ойртол байгаа юм шиг л надад миний хувьд бол санагдаад байгаа. Шийдлийнхаа хувьд бид нар өөрсдөө дата центртэй тэр дата центр нь клаудын үйлчлэгийг үзүүлэх боломжийг нөхцөл байдлыг жишээ нь мобинетийн ингээд оруулж ирж байгаа шиг ингээд өрсөлдөөнүүд нь орж ирээд, үнэн нь орж ирээд дээр нь клауд гэдэг чинь зөвхөн сервер биш, тэн дээр байдаг сервисүүд байх ёстой гэдэг агуулга. Жишээ нь Amazon ягаад илүү яваад байгаа гэвэл тэнд маш олон сервисүүд байгаад байгаа шүү дээ. Тэгэд энэ сервис талыг нь ч гэсэн суур өнцгөр нь хараад ороод ирэх юм бол хэрэглээ тал нь тэртээ тэргүй би ийшээгээ нүүн нүүхгүй гэдэг асуудал биш, хизээвэ гэдэг цаг хугацааны асуудал руу орж иж байгаа юм болов гэсэн ийм хэсэг болж байна. Тэгэхээр яг кейсээр бол 2 ч кейс гарчлаа. Гэхдээ яг бодит бүр үнд нөлөөлөх кейс тий. Тийм. Тэгэхээр одоо бүгдээрээ сая сонсч чинь тий компани IPO тэрнийг одоо худалдаж авах үнэлгээнд хүртэл нөлөөлөх хэмжээнд одоо бидний технологийн шийдлүүд бол яригдаж эхлэдэг байгаа маань. За хоёроо захирлаас за хаан банк одоо хамгийн том хамгийн олон хэрэглэгчтэй банк байж байгаа. Тэгэхээр хэрэглэгчийн дата ер нь бол асар их хэмжээний дата байдаг баг. Энийг одоо энэ аюулгүй найдвартай хадгалах гэдэг бол бас та нарын нэлээд том одоо чаленж байгаа баг. За тэгээ бас сая хувийн өгөгдөл хамгаалахтай холбоотой багц хуулиуд гарлаа. Тэгэхээр энэ дээр одоо яг технологи талдаа энэ датагаа яаж аюулгүй хадгалж хамгаалж байна одоо цаашдаа ер нь яах вэ? Клауд ашиглах уу? Одоо enterprise cloud ч юм уу те. Энэ дээр одоо танаа байр суурь ямар вэ? За бүгдээрэнд нь өдрийн мэнд хүргэе. За эхлээд клауд технологийн үр ашиг гэвэл одоо зөндөө байна. Эхний ээлжинд сая дурдсан үйл ажиллагааны зардал хэмжиж байгаа тийм. Энэ дээр болохоор бид ярьдаг үеийн системийн апгрейд, security patch гэсэн ярьж байна тийм. Энтэй холбоотой хүний нөөцийн асуудлууд яригддаг. Эднэргээ цаашаа байхгүй болчихж байгаа. Нөгөө талаас эрсдлүүд байж байгаа тийм. Физик тоног төхөөрөмжөд эвдэрдэг юмтан тэрнтэй холбоотой RMA бид нар хийгээ явдаг. Тэр бас бидний ингээд байхгүй болчихж байгаа. Нөгөө талаас системийн availability илүү сайжирч байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл систем дээр өндөр хэмжээний ачаал ирэх юм бол бид нар өргөжлөж таарна шүү дээ. Тэр хэмжээгээр бид нар болох тэр зэрэг яах вэ гэхээр клауд үргэлжлэх авчих юм бол нэмэлт одоо шаардлагатай ресурсоо компьютер ресурсоо захиалал ингээд болчихж байгаа. Хэрвээ клауд үргэлжлэх ашигладаг байх юм бол бид нар нэг төлөвлөгөөнийхөө доод захиална тий логистикэл зөндөө олон одоо бариарууд байгаа шүү дээ. Иймэрхүү зүйлүүдэд тодорхойлно. Цаашаа болох тэр клауд технологийн одоо боломжууд бол зөндөө олон одоо гарч ирнэ гэж харж байгаа. За датаны хамгаалтын хувьд болох тэр зэрэг бид нар болох энийг олон одоо хэсэгтүүл авч үзэж байгаа. Өөрөөр хэлбэл процессын шинжлэлтэй дээр нүүн технологийн шинжлэлтэй тийм ransomware халдлага үүснэ гэж үзэх юм бол бид нэр датагаа ямар зохион байгуулалтаар цаашаа хамгаалж байна. Бид нар зүгээр датагаа ийшээ хуулахдаа зүгээр шууд хуулаад байна уу? Эсвэл энэ чинь нэг health check гэдэг энэ одоо вирусгүй эсвэл цэвэр дата гэдгийг шалгаж байна уу те? Шалгаад дууссан бол цаашаа тусдаас одоо сегмент сүлжээрөө одоо хуулж ийн үгүй юу гэдэг хүртэл ингэ шалгана те. Иймэрхүү зүйлүүд хийж байгаа. Нөгөө талаас нь процессын шинжтэй зүйл байгаа. За ингээд таалдах өршлөгт бид нар буцаад яаж ирсэн хүмүүс хариу өгөх нь, яаж буцаас сэргийх юм гэдэг том дүр зураг оруулан харагдаж байгаа. За баярлалаа. Тэгэхээр одоо яг банкн дээр хаан банкн дээр бол одоо бас тодорхой хэмжээр ашиглаж байгаа гэж ойлголоо зөв үү те? Клауд. Тийм. Бид нэр 2019 онд бол private cloud үйлчлэг дотор бол 19 онд тийм. За цахим халдлага ер нь бол ихсэж байгаа жил болно ихсэж байгаа. Сая бас одоо илтгэгчийн танилцуулган дээр гарлаа л да. Тэгэд нодлон энэ жил өнгөрсөн жил бүр юм шин төрлийн DDoS attack те carpet bombing гэд нэлээд явлаа Монгол руу чиглэсэн. Тэгээ Монгол өөрөө угаасаа энэ мэдээллийн аюулгүй байдлын эмзэг байдлаараа бас нэлээд сулхан үнэлгээтэй явд юм билээ. Тэгэхээр энэ халдлагууд ер нь ямар шууд төвшөнд байна. Энээс хамгаалах гэж одоо нууцшуул ямар шийдлүүд судалж байна, ашиглаж байна. Энэ дээр нээлттэй асууч. За халдлага гэж ярихаар нөгөө хүн болгоно л мэдээллийн аюулгүй байдлын халдлагыг нэг хүн ч юм уу гэл нэг класс одоо хятад орс ч юм уу хийж байгаа гэдэг агуулгууд бас байдаг. Тэгвэл бидний харж байгаа үнцэг манай дээр илэрж байгаа үнцгээр манай оюутнууд хүртэл халдлага хийх гэж үзчихье. За мэдээж туршилтын тийм талбай байхад зөв байх.
Нөгөө талаасаа мэдээллийн аюулгүй байдлын халдлага гэдгийг бид нар бол илүү том цар хүрээгээр банкны салбартаа бол авч үзэж байгаа. Яг банкны холбоон дор бол бид нар мэдээллийн аюулгүй байдлын зөвлөл гэж байдаг. Мэдээллийн аюулгүй байдлын зөвлөл дээр бид нар хамгийн их хийж байгаа ажил нь ерөөсөө л соёлыг түгэх ажил хийж байна. Соёл түгэх гэдэг. Яг тэгэхээр өнөөдөр нэг технологиг бид нар худалдаж аваад халдлагыг хамгаалаад тавьсан байдаг гэтэл маргааш нь тэрнийх нь одоо эсрэг хийсэн одоо шинэ халдлага гараад ирж байгаа тохиолдолд бид нар ийм хурдан хугацаанд гадаадаас олон улсын экспертиз гэдэг ч юм уу олон улсын тоног төхөөрөмж авчирч боломж байхгүй байдаг. Гэтэл энээс хамгийн их сэргийлж чадах юм бол хүнтэйгээ ажиллах. Тэгээ хүнтэйгээ ажиллах гэхээр мэдээж харилцагч нартайгаа ажиллах, харилцагч нарын ажиллаханд бол бид нар мэдээллийн аюулгүй байдалтай холбоотой айныг жил болгон банкуд маань нийлээд хийж байгаа. Яг нь корпорат байгууллага гэдэг үндэс банкны салбар дээр ихэнх одоо Монгол улсын иргэд маань ингээд харайлагчдаг болохоор энэ бол тодорхой үр дүнгээс өгөөд явж байгаа болов уу гэдэг зүйл. За хоёрдугаархан дахиад хүнтэй холбоотой юм нь мэдээллийн аюулгүй байдлын бага хэрхэн бэлтэх үү, бага хэрхэн одоо чадварчлах уу гэдэг асуудалд нэлээд бид нар дээр орж ирж байгаа. За тэгээд энэ дээр бол бид нар мэдээж банк болгон өөрсдийн багтаа өөрсдийн сок гэсэн төвтэй болчлоо. Хуучин 5 жилийн өмнө бол одоо security operation center бол байдгүй байлаа тий. Их л цөөн тоотой байдаг байлаа. Оператор компаниудаас маань эхэлж явж ирсэн шүү дээ. Тэгээд энэ дээр бол security operation center-ыг ихэвчлэн том банкуд маань бүгдээр security operation өөрсдөө хийж байна. За мэдээж outsource хийж байгаа ажил байгаад байгаа. Гэхдээ л outsource хийж байгаа ч гэсэн зэрэгцээд мэдээллийн аюулгүй байдлын мэрэгжилтэн гэдэг хэсэг буюу халдлагаас хэрхэн хамгаалах уу, халдлагаас хэрхэн орчин сэргийлэх үү гэдэг дээр бол бид нар бол нэлээд анхаарч байна. За ингээд 3 дахь хэсэг дээр нь бол мэдээж тоног төхөөрөмжтэй холбоотой асуудал орж ирнэ. Тоног төхөөрөмж сервертэй, дата центертэй, за дээр нь дахиад клауд шийдлүү сонгосон байх юм бол нөгөө клауд маань хэр одоо хамгаалагдсан гэдэг асуудлууд орж ирж байгаа. Стандартууд орж ирж байна. Олон улсын стандартууд орж ирж байна. Ингээд энэ одоо хилэгдсэн одоо олон улсын стандартыг нэмээд явах юм бол 4-5 ийм одоо шатлал одоо багнаар одоо бид нар бол хамгаалтаа ерөнхийдөө бол харж явж байгаа. Гэхдээ мэдээж бид нар байнгын бололтыг гэж хэлж чадахгүй. Мэдээж одоо ялангуяа байнгын өөрчлөлттэй системээс хамаарат тодорхой хэмжээний цорхоо гаргах, цорхоотой холбоотойгоор ямар нэгэн одоо бэлтгэлийн зөвлөгөө банкны салбарт илэрхийлэх хийх кейсүүд бол яг жил болгон бол нэмэгдэж байгаа. Гэхдээ яг энэ дээр ялангуяа банкны салбар бол нэгдсэн бодлогоор одоо төр засагтайгаа нийлээд одоо цагдаагийн ерөнхий газартайгаа хүртэл нийлээд ямар арга хэмжээ авах уу энэ дээр бид нар бас төлөвлөгөөтэй ажиллаад явж байгаа. Тэр бас их сонирхолтой юмчтэй банкны салбар хэдийгээр одоо өрсөлдөгч бизнесийн хувьд гэхдээ яг одоо мэдээллийн аюулгүй байдлыг хангах тал дээр бол ингээд нэлээ ойрхон нэгт хамтарч ажилладаг юм байна. Гоё жишээ өгнө гэж бодож байна. Нэмж хэл. Ер нь бол бараг л хинтээ сайнаатай санал нэг байна л да. Мэдээллийн аюулгүй байдал гэдэг бол тухайн компани мэдээллийн аюулгүй байдал хариуцсан ажилтнуудын зөвхөн ажил гэдэг тэр ойлголтыг л одоо байхгүй болох ёстой. Өөрөөр хэлбэл энэ бол тухайн компани өөрийнх нь бүтнээрээ тий санаа зовох ёстой зүйл мөн үү гэвэл мөн. Гэхдээ мэдээллийн аюулгүй байдлыг хангахын тулд бид нар зөвхөн тэр нөгөө мэдээллийн аюулгүй байдал хариуцсан эксперт мэрэгчлэнүүдээ сургаад хөгжүүлээд мэдээллийн аюулгүй байдлыг бий болгочихгүй байхгүй юу? Аюулаас өөрсдөө хамгаалчихгүй байхгүй юу? Тэгэхээр яах вэ гэхээр тэр мэдээллийн аюулгүй байдлын талаарх ойлголтыг, мэдлэгийг, мэдээллийг нийт ажилтнуудаа түгэх ёстой. Тэгээ манай Mobicom-ийн IT-ийн мэдээллийн аюулгүй байдал хариуцсан менежер надад хэлээд байгаа. Тухайн компани мэдээллийн аюулгүй байдлаа хамгаалж байгаа тэр одоо байдал нь тий төвшин нь тухайн компани хамгийн шинэ ажилтны мэдээллийн аюулгүй байдлын мэдлэгтэй бол мэдлэгээр жишигдэж олно, хэмжигдэж олно гэдэг. Тэгээ энэ үнэхээр үнэн үг. Тэгэхээр компани хэмжээнд нийт ажилтнуудыг мэдээллийн аюулгүй байдлын талаарх ойлголтыг өгөх, тасралтгүй сургах нь маш чухал. Хоёрдугаарт нь бид нэр ингээд дандаа ярьдаг. Мэдээллийн аюулгүй байдал гэд ярахаараа хүнээ сургана гэж яриад байгаа боловч тэр хүн чинь ингээд дан ганц онлын мэдлэг авснараа мэдээллийн аюулгүй байдлаа хангачихгүй шүү дээ. Тэгэхээр тухайн тэр мэдээллийн аюулгүй байдлыг хариуцж байгаа эксперт мэрэгчлэнүүдэд яг тэр мэдээллийн аюулгүй байдлыг хангах систем, програм хангамжийг нь түүлийг нь өгөх ёстой байхгүй юу? Зөвхөн онол үзснээрээ тэр хүн өнөөдөр энэ компаниг энэ аюулаас тэр тусмаа технологи тасралтгүй хөгжиж байхад тасралтгүй хөгжиж байгаа технологиг бид нар угаасаа гүйцэх боломжгүй болохоор тэр систем төлөөр нь хангаж өгөх хэрэгтэй. Тэр тусмаа тэр систем төлөхийн дагуу сервисийг үзүүлж байгаа компаниар хийлгүүлж хэрэгтэй байхгүй. Тэгээд тэр компани өөрөө магадгүй өөрийнхөө үндсэн бизнестэй санаа зовж болж шүү дээ. Тий. Энэ бас их гоё санаа санагдлаа. Аутсорс хийх гэдэг. Бид нар бизнес хийж байгаа. Тэгээд ингээд бизнесийнхаа бүх юмыг ингээд өөрөө хийх гэдэг те.
Тэгэхээр бас ингээд яг зарим юмн дээр бол магадгүй яг илүү сайн хийж чадах мэрэгсэн хүмүүст нь даатгаад аутсорс хийгээд тэгээ одоо өөрсдийнхөө гол юм дээр төвлөрөх гэдэг нэг юу баг шиг байна. Тэгээ энийг ярьсан дээр ер нь ярьчих яг одоо маа захирлууд мэдж байгаа сүүлийн бүгдээрээ те финтек, эдтек, юу ч гэдгийг health tech гэл ингээд одоо салбар хоорондын нэгдэл гэдэг бүх салбарт ингээд технологи орж ирээд тэгээ одоо стартап компаниуд, том компаниуд ч гэсэн хажуугаараа тийм юу хийж байна. Тэгээд миний хараад байгаа ингээд одоо жишээ нь финтек гэдэг технологийн компани, эдтек гэдэг технологийн компани гэж гарч ирээд байна л та. Тэгээл ингээд одоо хүн авдаг, хүний тухай бас ярьж байна. Тэгээд эдгээр яг технологийн компани муу юм уу? Эсвэл одоо жишээ нэг финтек компани бол яг үндсэн бизнес нь санхүүгийн бизнес юм уу? Тэгэхээр одоо яг технологиг тэгж хөгжүүлэх юм уу? Энэ дээр ер нь ямар бодолтой байна? Нэгдүгээрт нь, хоёрт нь хүн гэд бүгдээрээ ярьлаа. Хүн ер нь яаж ийна? Бид чинь ингээд девелоперуудаа алдаад байна. Стартапууд маа девелоперуудыг аваад байна. Гадаад яваад байна, Америк яваад байна, Австрали яваад байна гэж яриадсан. Гэхдээ яг девелоперын асуудал шүү дээ. Клауд технологи, аюулгүй байдал гэхээр мэдээллийн аюулгүй байдлын мэрэгчлэтнүүд, клауд инженерүүд бас одоо шаардлагатай болж байгаа шиг байна. Тэгээд энэ дээр бас манай одоо том компаниудад ийм асуудал тулгарч байна уу? Хүмүүсээ барьж үлдэх гэж одоо юу хийж байна? Нэг ийм хоёр асуултыг зэрэгцүүлээд авчих. За мэдээж байгууллага болгоны энийг зовлон одоо нэг хүн хүчний асуудал ингэ болцсон байгаа юм тийм ялангуяа Монгол улсны IT хөгжиж байгаа ч мэдээллийн аюулгүй байдалтай холбоотой болох ихтэй зэрэг үндсэн 3 баг нэг байгаа шүү дээ. Хүн, процесс, технологи гэдэг энэ 3 айлныг нь бол доголдож болохгүй бүгдийг тэгш аваад явах хэрэгтэй. Нэгдүгээр болох төр зэрэг гадны хаалгад өртөхгүй байхын тулд бид нар тодорхой хэмжээний тогтсон процесс одоо технологитой байх хэрэгтэй. Халдлагад өртөжлөөг үзэх юм бол дахиад цаана дахиад сэргийн богино хугацаанд сэргийн босгох технологитой байх хэрэгтэй гэж байна. Сая 2021 оны 4 сард Хонконгийн Monetary Authority гэдэг газраас нэг тийм шинэ зааварчилга гаргасан байл л дээ. Тэр нь арилжааны банкуд дээр хэрэгжих ёстой тийм зааварчилга байлээ. Тэр нь юу вэ гэхээр одоо бид нар нэг халдлагад өртчих юм бол бид нар энэ датаг ашиглана гэдэг нөөц дата төгөөсөө датагаа босгоно гэдэг юм одоо үндсэн бодлоготой яваад байгаа шүү дээ. За тэгсэн чинь яг бодит байдал дээр тэр бодлого тэр төлөвлөгөө маань болох тэр зөвхөн газар нутгийн одоо газар хөдлөлтийн ч юм уу те эсвэл тог залхааны ч юм уу эсвэл хүний алдаатай одоо тохиолдлууд ажилтдаг тийм кейс байж таарж байгаа байхгүй юу. Тэгсэн сүүлийн үед ковидын нөхцөл байдлаар онлайнаар хүмүүсийг ажиллах болсон. Тэрнтэй холбоотойгоор маш олон халдлагууд ихссэн. Тэгээд нөө рансом халдлагууд бас их гарсан. Тэгээ бодит байдал дээр болох тэр зэрэг нэг газар бол одоо жишээлбэл хэдэн 7 хоног халдлагад өртөөд үйл ажиллагаа сэргийж чадах юм тохиол гарсан байгаа байхгүй юу. Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо магадгүй ганц цор ганц арилжааны банкуд биш өөр газрууд ч гэсэн энэ датаны нөөцлийн одоо энэ төлөвлөгөө маань яг ransomware-ийн халдлагад бүрэн ажиллах байна гэж үзээд ийм зааварчилга гаргасан байгаа байхгүй юу. Тэр нь юу гэхээр миний өмнө хэлжсэн датагаа нөөцлөхдөө заавал шалгаж нөөцлийнхэн дараа бүр тусдаа орчинд бүр хийх ёстой тийм одоо шинэ зааварчилга гарч байгаа юм байна лээ. За 3 асуулт байлаа гэж ойлголоо. Нэг нь болохоор технологийн компаниуд гэдэг идүүтек. Тэгэхээр би бол ингэж бодод байгаа. Одоо идүүтек, финтек, health tech гэдэг бүх технологийн компани болж байгаа бол миний бодлоор бол бүх компани технологийн компани. Өөр арга байхгүй. Одоо дэлхийд дээр ямар нэгэн байдлаар өсөлтөнд хурдтай явъя юу гэх юм бол бүх компани технологийн компани гэдэг би бодлого барих хэрэгтэй. Тэр нь одоо барилгын компани байна уу, банк байна уу, идүүтек байна уу гэдэг нэрээс хамаахгүй. Энэ бол миний өөрийн бодол. За хоёр дахь асуулт буюу аутсорс гэж байгаа. Тэгэхээр би ялангуяа аутсорс талын юмыг бол манай банкны хувьд бол дэмждэг. За гэхдээ яг аргагүй мэдээллийн аюулгүй байдал талын энэ одоо Монголд байгаа сургуулийн боломж, дээр нөхцөл байдал компаниудын боломжийг 5 жилийн өмнө бол маш хүнд байсан та бүхэн мэдж байгаа бах. Энэ тохиолдолд банкуд бол яг аргагүй бид төрүүлж үйлдэл хийдэг, дээр нь харилцагчийн мэдээллийг хамгаалдаг болохоор нууцлалт мэдээллийг илүү авч ирдэг эмзэг сэдв байдаг болохоор бид багуудаа бол бэлдсэн. Гэхдээ одоо хууль эрх зүйн нөхцөл байдалтай холбоотой сая 5 хууль батлагдсан энэ жил. Энэ 5 хуультай холбоотойгоор гэдэг чинь төрийн байгууллагууд ороо жилд нэг удаа эсвэл 2 жил нэг удаа аюулгүй байдлын шалгалт хийгдсэн байх та гэдэг ийм нөгөө дид үтцэн бас гарч ирнэ. Өөрөөр хэлэх юм бол тэр компаниуд гарч ирэх аутсорс, чанартай аутсорс хийх компаниудын дид үтс гарч ирж байна гэж би ойлгоод байгаа. Тэгэхээр энэ урсгал маань ягаад 2 3 жил ингээд яваад илүү ингээд дараагийн мэдээллийн аюулгүй байдлыг яг нөгөө юу талаасаа хардаг, хүн талаасаа хардаг, систем талаасаа хардаг, одоо халдлага талаасаа хардаг гэдэг энэ бүх юм маань болоо чигдрээд ирэхээр аль болох үнэхээр шаардлага хангаж байгаа бол банкуд маань шинэ голомт банкны хувьд аутсорс хийхэд бол бэлэн байдаг. Яг тэгвэл энэ чинь бидний үндсэн ажил биш шүү дээ. Тэгэхээр тэн дээр бол
сэтгэл үнэмшилтэй байж болох байх гэж бодож байна. За 3 дахь хэсэг болох мэдээллийн аюулгүй байдлын мэрэгчлэнүүд хэр байгаа юм бэ гэдэг тий. За мэдээллийн аюулгүй байдлын мэрэгчлэн өнөөдөр хамгийн гол хэмжигтэй зүйл гол сертификатууд байна. Сертификатуудыг авснараа хэмжиж байгаа болохоос биш Монгол улсын их сургууль эсвэл Шилхэн технологийн сургуулийг төгснөрөө болыг олон улсад хэмжигдэхгүй байгаа гэдэг. Нөгөө талаасаа мэдээж мэдээллийн аюулгүй байдлын энэ мэрэгчлүүд маань олон улсад гарахаараа програм хөгжүүлэгч шиг илүү явахаас илүүтэйгээр арай бага цар хүрээтэй байгаа. Дээр нь яг энэ чиглэлээр яж байгаа бэлтгэгдэж байгаа хүмүүсийн маань тоо бас арай жоохон бага байна. Гэхдээ гачаа явж байгаа нь програм хөгжүүлэгчийг бодвол бага. Тэгээд яг энэ ингээд юм давхцал нь явж явах үед мэдээллийн аюулгүй байдалтай холбоотой хуулиуд гараад одоо хувийн компаниуд гараад аутсорсинг компаниуд гараад өөрөөр хэлэх юм бол цалин болон одоо мэдлэгийн өрсөлдөөн нь өсөд ирэхээр энэ хүмүүс маань үлдэх одоо нөхцөл болцоо арай илүү сайжирд явах болов гэсэн юм төсөөлөлтөй байгаа. Нөгөө талын хэсэг бол мэдээж нөгөө саяхан клауд гэдэг ярьдаг энэ хэсэг өөрөөр хэлэх юм бол чи мэдээллийн аюулгүй байдал гээд бүх олон зүйл төр зовж ийснээс нэг газараар бүх зүйлээ хийлгэх юм бол илүү амар болох юм уу гэдэг хэсэг. Энэ хэсэг маань бас нөгөө мэдээллийн аюулгүй байдал гэлтгүү одоо IT-ийн мэрэгчлүүдийн одоо тоог багасгах юм хэсэг байна. Тэгээд нөгөө софтвер дээр бол одоо шинэ лоу код гэж байдаг тий. Тэрний шиг мэдээллийн аюулгүй байдал дээр тэгвэл лоу кодын хэсэг нь юу юм бэ гэдэг ч юм уу ингээд дараагийн нөхцөл байдлыг одоо ашиглах төр сүрүүд нь бүрдэх нь зүв юм болов уу гэж харж ирж байгаа. Тэгээд хамгийн эцэст нь бол ерөөсөө хүн гэдэгтэй холбоотой ярих юм бол Монгол улсын бүх салбар хүний асуудалтай. Бид нар яаж 3 сая биш 30 сая ажиллах юм бэ гэхээр яг ажиллаж байгаа эсвэл тэр салбар дээр байгаа мэрэгчлэнүүд эсвэл тэр салбар дээр байгаа компаниудаа даатгаад тэр ажлуудыг хийлгээд явах юм бол бид нар илүү үр дүнтэй болох юм болов уу гэсэн тийм бодолтой. За саяны тэр нөгөө сэдвийг үргэлжлүүлэх юм бол миний бодлоор бол угаасаа технологи хөгжөөд ирэхээр өссөн өсөөгүй бүх компани технологиор суурилж л тэр бүтээгдэхүүн үйлчлэгээ борлуулалт юу гэдгийг хүргэнэ гэж бодоод байна. Тэгэхээр яг тех компани гэхээсээ илүү яг тэр технологийн тусламжтай л бүтээгдэхүүнээ гаргаад байгаа байхгүй. Технологийн тусламжтай үйлчлэгээ гаргаад зах зээл нийгэмд нийлүүлээд байгаа. Тэгэхээр би бол яг тех компанич гэж бас яг шууд хэлж чадхааргүй байна л да. Гэхдээ технологигээр ямар ч компанийг төсөөлөх аргагүй. Тийм учраас зүгээр миний түрүүний хэлсэн санаа бол угаасаа биднэрт Монгол улсад тэр тусмаа хүний нөөц бас хязгаарлагдмал технологийн дээрэс нь нэгэн тодорхой зарим нэг компаниуд ингээд технологийнхаа чиглэлээр мэрэгшээд гарч ирээд дид бүтцээ байгуулад тэгээ бүтээгдэхүүн үйлчлэгийг санал болгож чадж байгаа бол бид нар заавал гадагшаа гарч клауд дээр үнэтэй юм тавихгүйгээр дотроосоо хэрвээ олон байгууллага дотоод энэ дид бүтцээ ашиглах тусмаа бид нар илүү хямд ямар нэгэн тасралтгүй бүтээгдэхүүн үйлчлэгийг авчих боломж бүрдэж байгаа байхгүй. Тэгэхээр яг санаа нь бол өөрийнхөө үндсэн яг нөгөө бизнесээ хийгээд технологи бол үнэхээр чадж байгаа бол тэр шалгуур стандартыг хангаж чадж байгаа бол даатгаад хийлгүүлчих нь зөв гэж бодоод байна. Хүний нөөцийн хувьд гэх юм бол миний бодлоор Монгол улсад ямар ч IT-ийн компани байна уу, бусад бизнесийн компаниуд IT-тай хамгийн их IT-ийн хүний нөөцтэй хамгийн өндөр зардал гаргаж байгаа гэж би бодож байна. Цалин хөлс хүний нөөц нь өөрөө хязгаарлагдмал цалин хөлс, урамшууллын систем тэр компанид хэр удаан тогтоож ажиллах ёстой юм. Ерөөсө байнгын тэр хүнийг л ерөөсө кэрлж, сургаж, хөгжүүлэхээс гадна цалин хөлс урамшуулаар тогтоож явахгүй бол IT-гүй мэдээллийн аюулгүй байдлын ажилтнгүй баг ямар ч компани байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр хүн өөрөө ийм чухал болцсон үед бол мэдээж хэрэг миний бодлоор яг адилхан бусад хаан банкч тэр голомт банкч тэр IT-ийн компаниудынхаа сургалт хөгжил, идэвхжүүлэлтэнд хамаг цаг хугацаа юугаар зарцуулж байгаа нь ойлгомжтой. Зүгээр яг хуу нэмэлтээр зүгээр бодоход зөвхөн нөгөө нэг юу гэдгийг IT-ийн нөгөө нэг залуучуудын тэр нөгөө ур чадвар цалин хөснөөс нь гадна болдог бол хүн бас аутсорс хийж болох байхгүй тий. Ер нь бол хэрвээ үнэхээр IT-ийн хүнийг нийлүүлдэг, IT-ийн ур чадвар скиллийг бас төхөөрөмжтэйгөө сервистэй нийлүүлж чадж байгаа бол заавал яагаад би өнөөдөр талах зарж байгаа компани эсвэл юу гэдгийг өөр санхүүгийн бүтээгдэхүүн зарж байгаа компани заавалчгүй би ингээд IT бас ингээд ажилуулад тий үндсэн бизнестэй санаа зовох цаг хугацаа гаргаж чадахгүй байх хэрэгтэй гэж бодоод байна. За баярлалаа. Захирлуудаас уг нь ингээд өшөөх ярмаар нь бүр амруу норох гэн хараас удаанч нөгөө цаг лимиттэй байгаа. Цаг маань нөгөө дууссан байгаа. Тэгээд ерөөхдөө нэг базаад тэгээд хилцүүлгээ өндөрлөө. Клауд бол одоо банк харилцаа холбоо гэдэг энэ компаниуд бол бүгд аль хэдийн ашиглаад эхэлсэн юм байна. Зарим нь одоо 19 оноос
үр дүнгийн хүртэж байгаа юм байна. Маш олон одоо толгойн өвчтнүүдийг авч хайж байгаа. Цаашдаа илүү түлхүү одоо ашигланаа энэ бол гарцааг үүдэгт итгэлтэй байгаа юм байна гэж ойлголоо. За аюулгүй байдлын хувьд бол зөвхөн нэг тоног төхөөрөмж систем биш юм байна. Хүн, процесс гэд бас ийм хүчин зүйлүүд байгаа. Тэгэхээр одоо энд байгаа компаниуд маань ч гэсэн энэ дээр анхаарах хэрэгтэй. Нэг одоо аюулгүй байдлын төхөөрөмж ч юм уу шийдэл авлаа гэдэг аюулгүй байдал бүрэн шийдэгдэхгүй юм байна. За хүний нөөцийн хувьд бол зөвхөн IT гэлтгүй бүх салбарт бол угаасаа асуудал байгаа, шортож байгаа. Гэхдээ захирлууд бас бүгдээрээ хэрвээ үнэхээр одоо шаардлагыг хангаж байгаа тийм үйлчлэгээ үзүүлэх байгууллага байгаа бол аутсорс хийх нь зөвөө, цаашдаа бол ийм чиглэлтэй байна гэж бас ярьлаа гэж ойлголоо. За тэгээ хамгийн сүүлд нь бид нар хамтдаа хөгжиж гэдэг өрөөндор энэ арга хэмжээг хийж байгаа. Тэгээд банкны салбарын маань жишээ бас их гоё боллоо. Энэ аюулгүй байдлаа хамгаалахын тулд хамтдаа ярилцаад одоо арга хэмжээ аваад дүрм журмаа тохироод явдаг, мэдээлэл солилцоо явдаг гэж. Энэ бол одоо бас гоё жишг бизнесийн салбарт өрсөлдөж байгаа бусад байгууллагууд ч гэсэн цаашдаа энэ хамтрах хэрэгтэй зүйл дээр хамтраад биендээ одоо ингэж мэдлэг юм туршлага шеэрлээд явдаг болох байх гэж найдаж байна. Тэгээд бүгдээр нь дахин баярлалаа. Баярлалаа. Нэг панел хэлэлцүүлэгт оролцсон зочдодоо маш их баярлалаа. Ингээд манай өнөөдрийн эхний хэсгийн маань арга хэмжээ маань завсралгаар цаашаа үргэлжлэх гэж байна. Та бүхний арын хэсгээр болон баруун талын хэсгүүдээр та бүхэн зориулан бас зохион байгуулагчдын зүгээс хөнгөн зоошуудыг бэлдсэн байгаа. 20 минут завсарлаад эргээд танхимдаа уулзъя. За нэмэлтээр бас мэдээлэл өгөхөд үүдний хэсгээр манай өнөөдрийн арга хэмжээнд бас ихтгэл тавьсан Fortinet, Trend Micro, за мөн дээрээс Mobinet компани үзүүлж байгаа Azure Stack Hub үйлчлэгээнүүдийн талаар мэдээллийг бас нээлттэй та бүхэнд хүргэж байна. Сонирхсон асуух зүйлс байвал та бүхэн үүдэнд очиод бас ажилтнуудаас мэдээлэл авах боломжтой байна. Баярлалаа. Ингээд 20 минут завсарлаад эргээд танхимдаа уулзцгаая. Уучлаарай. Та бүхэн дахин нэг нэмэлт мэдээлэл өгөхөд та бүхнийг орж ирэхэд бас манай борлуулалтын харилцагч хариуцсан менежерүүд манаас дугаарыг бүртгэж авсан байгаа бах. Өнөөдрийн үйл ажиллагааны төгсгөлд бас суглаатай бэлэгтэй бас хөтөлбөрийн бас нэг их хэсэг байгаа. Та бүхэн тэгэхээр тэр үйл ажиллагаанд бас идэвхтэй хамрагдаарай гэж хүсэж байна. Ямар нэгэн байдлаар дугаараа бүртгүүлээгүй хүн байх юм бол өөрийн байгууллагыг харилцагч хариуцсан менежертэй хандаад дугаараа бүртгүүлээрэй. Баярлалаа.
takes you higher. I will forever be intertwined with you. Where the sun never goes down and time has slowed down. Would it be too crazy if we decided to stay forever? Decided to stay forever, forever. Stay forever. Stay, stay. Stay forever. Stay, stay. Stay forever. Stay, stay. Stay forever. Stay forever. Jump into the fire. I'd like to see your wild side. We should run away. When the sun never goes down and time has slowed down. Would it be too crazy if we decided to stay? Stay forever. Stay, stay. Stay forever. Stay, stay. Stay forever. Stay, stay. Stay forever. Stay forever. Раз, раз. Раз.
Hello everyone, this is a test. All good?
You gotta put your past behind you. Look, kid. Bad things happen, and you can't do anything about it, right? Wrong. When the world turns its back on you, you turn your back on the world. That's not what I was told. Then maybe you need a new lesson. Repeat after me. Hakuna Matata. Hakuna Matata. It means no worries.
Digital Enterprise 2022 арга хэмжээ маань завсарлагын хугацаа дууссан байна. 5 минутын дараа бүгдээрээ дараагийн хэсэг рүүгээ шилжицгээе. Та бүхнийг бас суудлаа эзлэхийг хүсэж байна. Нэг хоёр. За ингээд завсарлагын хугацаа дууссан байна. Та бүхнийг суудлаа эзлэхийг хүсэж байна. За манай өнөөдрийн арга хэмжээний эхний хэсэг маань Mobinet компани Azure Stack Hub үйлчилгээний танилцуулга, Fortinet-ийн ZT аюулгүй байдлын стратеги, за Trend Micro байгууллагаас байгууллагын мэдээллийн аюулгүй байдлын цогц шийдэл гэсэн сэдвүүд дор 3 илтгэгч маань мэдээлэл танилцуулгыг та бүхэндээ хүргэсэн. За түүний дараагаар панел хилцүүлгийн хэсэг маань бас та бүхэнд таалагдсан болов уу гэж бодож байна. Банк Сакогийн байгууллага болон харилцаа холбооны байгууллага хэрхэн мэдээллийн аюулгүй байдлаас сэргийлэх туршлага, ноу хау хэрхэн яаж хэрэгжүүлж байгаа талаар бид бүхэнтэй бас хуваалцсан байгаа. За ингээд дараагийн хэсэг маань 3 төрлийн илтгэлтэй. За мөн дээрэс нь үргэлжлүүлээд хүрэлцэн ирсэн зочид та бүхэн дундаас 3 азтан шалгаруулах хэсэг рүү шилжээд за тэгээд та бүхэнд бас зориулсан зохион байгуулагчдын зүгээс бэлдсэн оройн зоог бас та бүхний хүлээж байгаа. Ингээд үргэлжлүүлээд үндсэн аль биесны үйл ажиллагаа маань дуусаж networking арга хэмжээр бас шилжихээр байгаа шүү. За ингээд өнөөдрийн үйл ажиллагааны 2 дахь хэсгийг үргэлжлүүлэн за илтгэл тавихаар VM үүлэн технологийн үйлчилгээ хариуцсан менежер Дмитрий Лишенский яг одоо бидэнтэй онлайнаар холбогдоход бас бэлэн болсон байна. За өнөөдрийн бид бүхэн танилцуулах илтгэлийн сэдэв бол Data as a Company Asset, Resiliency and Ransomware Protection гэсэн сэдэвдор явагдах юм байна. Та бүхэн анхаарлаа хандуулно, хүлээн авна. Hello, hello. I hope you can hear me well. Sayın Bazganu, Mangol Chuda. Really glad to be at this event today. Thanks a lot, Mobinet, for invitation and for this wonderful chance to speak for this audience. I hope you had a nice lunch. You had some coffee and networking, and you are well refreshed now to listen to another part of the content of this event. My name is Dmitry. I'm working at Veeam, and I'm supporting our partners and our providers, such as Mobinet,
I'm located in 5,000 kilometers from you in Yerevan, Armenia, currently. And thankful to our IT teams, your and our IT teams who have this wonderful chance to talk. So today I'm going to speak about the value of the data for the companies. With ongoing digitalization of businesses, both for big enterprises and for small SMB companies, all of them are now dependent on IT. And data, as an integral part of the IT solution, becomes yet another asset that has an unprecedented value for the companies. That's why this data is crucial for business, and it has to be accessible, it has to be reliable, and it has to be secure. Let me change the slide. Yeah. So currently we are staying at the gate of vast changes. 10 years ago, just 10 years ago, we all experienced the shift from IT silos, from consolidated equipment to virtualization. And now we are facing the next step, the next trend, which is going to the cloud. So many customers, many companies are adopting cloud initiatives. They are converting their environment to the cloud or to the hybrid environment with part of their equipment, part of their workloads on the premise, part in the cloud, thus having a hybrid environment, and further evolving to the multi-cloud when the same company uses many different clouds to support their demands, to support their IT needs. We at Veeam, we clearly see this trend worldwide, and that's why we focus our development efforts to the cloud initiatives. And we deliver these initiatives, these services, with trustworthy partners such as Mobinet. Okay, so according to recent research that was from the current year, from 2022, with the world emerging from the pandemic, a vast majority of companies are going through digital transformation of their businesses, thus relying on data services more and more. Many companies have already, not finished, but they advanced well ahead of the others, and most companies are on the way of digital transformation. Cybersecurity risks are getting more and more actual, and the risk of losing data or getting it encrypted is growing rapidly. That's why a lot of our customers are seeking for solution in the cloud. Further on, being more dependent on the data, the uninterrupted accessibility of IT services becomes very important for the customers, for the users in the companies. That's why uninterrupted access for the services is required. Many companies are thinking or investing to the DR sites to have a disaster recovery solution. But currently, with the current level of technology, there is no need to build an own disaster recovery site because you can rely on the provider for that and just order a disaster recovery as a service and have your provider provide you with the ability to run your workloads in case of a disaster at their premise, at their equipment. So all of that combined brings experts to expectations that by the end of the next year, more than half of all workloads will be in this or other way connected to the cloud or working in the cloud rather than on-premise. So speaking about us, speaking about Veeam, where is our place here? How does Veeam help with this trend of movement to the clouds? So many assume Veeam, I hope you've at least heard of us. So many assume Veeam to be a pure backup company. And actually we were a backup company a couple of years ago, but currently we position ourselves as a platform for data management. And it's not only about the backup.
Of course, the backup and recovery is the foundation of our products and foundation of our services, but the story is not ending here. With help of Veeam solutions, we can provide you with cloud data mobility. So adoption of cloud environments, converting your infrastructures to hybrid or multi-cloud. With Veeam, you will have a very flexible tool to move your workloads within that hybrid or multi-cloud in a native and reliable way. We can also help with monitoring and analytics of your virtualized environment, of your backup environment. We can help with automatization of routine connected to data recovery, to data resilience, etc. And we can also provide you with the tools that can help you to control the compliance with your internal SLAs or with some external, let's say, government regulations. And all of that is focused around your data, regardless where it is located. In your data center, in private cloud, let's say at Mobinet, or at some public hyperscaler. So the vision of the company, as we see it, is to be the most trusted provider of backup, recovery, and data management solution for modern data protection. And actually, we are pretty successful here. As you can see on the picture in front of you, this is the latest report from Gartner, and Veeam is on the top of other brands with regard to backup and data recovery solutions. Actually, we're at this position for 6th year in a row. Speaking about the market share, I think that number is worthy of boasting of that. Sorry, that was, yeah. Speaking about the market position, starting from this year, we achieved the #1 ranking in sales of backup solutions worldwide. So our solution is technically advanced, solutions are technically advanced, and also they are price-worthy. That's why we have that tremendous market share, and we are present worldwide, either physically with our representatives in the country or through our vast partner network. And by partners, I mean both resellers and providers as Mobinet. Okay, so we are a technology company, and I cannot skip at least a bit of technical information, so not diving deeply into the technologies, etc. I just want to name a set of environments that can be protected by Veeam, the data in which can be protected by Veeam. Of course, this is all about cloud. So we can protect your data in the cloud. Let it be hyperscaler as AWS or Azure, or local cloud providers. We can cover any sort of your virtualized environment, such as VMware, Hyper-V, Nutanix, Red Hat virtualization. So almost any virtualization provider that you can use can be covered by Veeam. And if by some reasons you have part of your infrastructure still not virtualized, we can cover also the physical servers on Windows or Linux or AIX or Solaris. We can cover laptops based on Windows, Linux, or Mac OS. So we are working with certain databases such as SAP HANA or Oracle database. And we can also protect some software as a services like Salesforce or the most valuable, Microsoft 365. So as I said, Veeam is not just a backup and recovery solution, that is a platform for management of your data to help you have it reliably stored, reliably secured, to have it recoverable in a fast manner anytime, and also to move your workloads between the environments, let's say from the physical to virtual to the cloud or backwards. And that backwards part is very important. So how we achieve that levels of trust from our customers? There are 3 pillars or characteristics of Veeam as a software, as a solution. First of all, and that's what we hear from so many of our customers, is that the solution is really easy.
It's functional, it's powerful, but it's really easy to configure, it's really easy to maintain, so it does not take too much time of your IT teams to be spent on backup solution, to be spent on your data management. So the ease of use is one of the primary benefits or profits that you can gain relying your data to Veeam. So the next thing is flexibility. First of all, we are a completely software company. We do not produce any hardware, so we are not reliant on any hardware. We call it vendor agnostic because we can work with any hardware that you have at your disposal. Let it be different servers, different storages, different networking equipments, anything you have can be supported by Veeam. And there is a really vast and long list of pre-tested configurations of many vendors. I am pretty sure that you will find the one that is used in your ecosystem, in your infrastructure. The next thing is the modularity of the solution. So the system is modular, and you can scale the required component according to your growth. So there is no need to invest in a bulky software, bulky servers, because you can cherry pick the points that require improvement and scale only that specific part. And of course, backup is your final last of defense. So it has to be the most reliable as possible. And with Veeam, you can achieve that. So first of all, we can reliably check your backups on recoverability in an automated manner. So you can always be confident that you will be able to recover consistent and useful data from your backups. And the most important thing, and which I wanted to discuss in more details today, is the ability to protect your data from ransomware. So we have a set of technologies that can reliably confine your data and not let your backups to be attacked, to be encrypted by a ransomware. So I'll have some information about that later. So there, in the backup world, there is such like a golden rule, a 3-to-1 rule. Maybe some of you have heard of that. So to be confident that your data is reliably secured, you have to possess at least 3 copies of data on 2 different media. And the most important, one of those copies has to be off-site. So let's say you are having your own data center, you run your workloads there, you make your backups, but for some reason, maybe a natural disaster, maybe a fire, but well, for some reason you lost your data center completely and your data was located to one place. So you will not have access to it anymore. So that's why it's very important to have an offsite copy of your data. And Mobinet, based on Veeam technology, can provide you with that service. They can, in a native way, collect your data by Veeam tools and give you full control and full accessibility over that. You will always have access. You will always have a chance to recover from that part. So you can store your data at a secondary location within the same tool you are using for backup. So your data will be encrypted from unauthorized access. There will be no need to maintain a secondary site for that, for data storage. And most important, you can continue to pay it as you go. So there is no advance payments for that. The more you are going to consume, the more capacity you are going to store offsite, the more you're going to pay for that. And Mobinet can cover and provide you with that service. Okay, so, but for this golden, like industry standard 3-to-1 rule, we at Veeam add 2 more numbers. These are 3-to-1-1-0. And by these 2 additional numbers, we understand that one of those copies has to be on an immutable storage. And by immutable, we understand the way you store the data where it physically cannot be deleted or modified, like encrypted by an attacker without your permission with a certain period of time. Okay? So
let's speak about that. There's recent times there were lots of events, even like loud events, worldwide spread, when the companies lost access to their systems due to attackers. And the attackers were requesting money for them to revert the access to the data. So the obvious solution here is just to recover your data from the backups. But the case is that the attacker, before attacking the production systems, can damage your backups and to make them impossible to recover from there. And here, where the ransomware protection comes for. So, managing the company IT infrastructure, you have only one shot, because an attacker can have multiple attempts to try to get access to your data, and they need only one of them to be successful to block your access to your data. And you have to be 100% bulletproof to not let the attacker inside. So how do we help you? How Veeam can help you here? We are not a data security company. We are not providing any firewalls or antiviruses, etc. So what we do, we provide you with the last line of defense. You should have your IT security teams, you should have your IT security components that preventing the attack to happen. And what Veeam can do, in case by some reason this attack happened and your production got damaged, you suffered from the ransomware attack, we can provide a very rough, tough and bulletproof way to protect your backups from being damaged. And we do it with the help of our technology that we call the hardened repository. I'm not going to go inside how the technology works, but it's pretty simple. Your backups remain to be available, they remain to be flexible with all the granularity of recoveries, but there is no way, physically, no way to remove the backups or to modify them without physical access to the server or to the equipment where they are stored. There is a set of protocols involved there. They are all based on open standards, but the combination of them is really reliable. And by that level of reliability, I can provide the certification of some government regulators from some Western countries, such as SEC, Security and Exchange Commission, Financial Industry Regulatory Authority, CFTC, Commodity Futures Trading Commission. So these are authorities, the government regulations that are working in financial markets. They are working with money of big enterprises, with governmental money. And this method that we provide for the ransomware protection, for the protection of your data from being attacked, from being encrypted, these authorities, they certify this method. So it's really trustworthy, it's simple, it's robust, but it's extremely effective. And if you store your data in the Mobinet cloud, you may be sure that your data is reliably stored and no one will get unauthorized access to it. Okay? But that's not the only way we can protect your data, because there might be another situation when there was not an attacker. There was a legitimate access to your data, let's say some insider, someone from within your company, due to bribery, due to unsatisfaction from the management. But by some reason, a certain person would like to damage your company by removing the data. So there is another algorithm, there is another approach that we provide with the help of our partners, Mobinet, that is called insider protection. When you store your data offsite in the cloud of your service provider, they can give you like an additional feature. It's something similar just to an ordinary recycle bin.
but the one that is not accessible from your side. So even if someone legitimately will delete your data from the repository, from your local repository, and also from your remote repository, the data for a certain period will still be stored at the provider cloud. And by your request, they can grant you access to it. So we can protect your data both from the external threats and also from the internal threats, thus providing you with a really reliable solution to effectively and securely and reliably protect your data from being lost. But that's not the end of the story, because we are also having that zero in the end, and it stands for zero errors at the stage of recovery. All Veeam backups, they can be in automated way checked on the recoverability. So we do not only compare that we have identical data in the production and the backup, but we also check that on the recoverability, that we can recover the data in a consistent way and that it is in a working state. So after the presentation, after the event, my colleagues will share with you a certain list of documents that might be of interest for you. So I suppose to have a Q&A session here, but it seems that I cannot interact with you, cannot hear your questions. So anyway, you will have my contacts and you will be always welcome for a personal conversation, maybe for some clarifications of what I have described, but just for you to keep in mind for what can you have with Mobinet, with Veeam, and with our collaboration for you. So you can have your data backup and recovery services that would be flexible, that would be effective, with high performance, and most important, they will be reliable, both protecting you from external and internal threats. That's all I wanted to present today with the time I had for spare. So thanks a lot for your attention. And I'm giving the stage back. Баярлалаа. VM компани зүгээс cloud дээр суурилсан backup service түүний танилцуулга мэдээллийг та бүхэнд хүргэлээ. Та бүхэн анзаарсан бол бид үүдний хэсэг, бүүт хэсэг дээр 5G сүлжээний тест хувилбарыг асааж тестлэх боломжтой байдлаар байршуулсан байгаа. Дэлхийд даяар мэдээллийн технологи харилцаа холбооны салбарт төдийгүй. За тэр дундаа аж үйлдвэр, нийгмийн бүхий салбаруудад хамааралтай нэгэн шин тренд үүсээд багагүй хугацаа өнгөрсөн байна. Мэдээж энэ бол 5G технологи. За 5G бол өнөөгийн бидний хэрэглэж буй өндөр хурдны хөдөлгөөнт интернетийн 4G LTE үйлчилгээний дараагийн буюу 5 дахь үе шатны юм а. Хамгийн орчин үеийн дэвшилтэт технологийн мэдээллийг хүргэхээр Mobicom корпорацийн техникийн төлөвлөлтийн алба, сүлжээний төлөвлөлтийн хилцэн менежер ноён Баттөвшин бэлэн болсон байна. Тайзан дээр хүлээн авцгаая. За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Mobicom корпорацийн техник төлөвлөлтийн албаны менежер Баттөвшин байна. За, өнөөдөр би та бүхэнд энэ одоо шинэ одоо гараад дэлхийд даяар нэвтрээд удааг байгаа 5G сүлжээний талаар одоо яг биднэрт ямар үйлчлэгээ үзүүлэх боломж байгаа юм. Тэгээд одоо энэ ямар үйлчлэгээнүүд ер нь энэ 5G-тэй холбоотой гарч ирэх юм гэдэг талаар товчхон мэдээлэл хүргэх юм байгаа юм. За тэгэхээр 5G технологиг ярихдаа ер нь өмнөх түүхээс нь бас ер нь бол өөрийн холбооны одоо хөдөлгөөнт холбооны өмнөх түүхүүдийг бас ярих нь зүйтэй гэж бодож байна. Яагаад тэгэхээр өмнөх өөрийн холбооны одоо зориулт
анх гарч ирэхдээ одоо эхний үе буюу 1G те яг хоёр хүний хоорондын одоо аман харилцааг одоо алсаас хийхэд зориулагдсан юм одоо дууг дамжуулах зорилттой гарч исэн бол 2G, 3G, 4G гээд явах тусмаа за 2G дээр яриа болон одоо текст бичих боломжууд гарч ирсэн. За 3G дээр илүү одоо дата хэрэглээ гэдэг юм шинээр орж ирсэн гэдэг юм уу те. Ер нь бол ингээд цаашдаа яваад байгаа юм. Хүн хүний одоо холбоо, харилцаа холбоог ингэж одоо шийдэх зорилттой энэ технологи байсан. Цаашдаа одоо хүнээс цаашлаад байгууллага, бизнес одоо төхөөрөмж хоорондын харилцаа холбоог юм шийдэх зорилттой юм үүрэн холбооны энэ технологи гарч ирж байгаамаа. Тэгэхээр энэ слайд дээр харуулсан байгаачлан одоо эхнээсээ B2C буюу одоо хэрэглэгчийн хэрэгцээг хангах юм одоо технологи байсан бол цаашдаа одоо бизнес хамтын ажиллагаа одоо бизнесүүдийн үйл ажиллагаа, төхөөрөмжүүдийн үйл ажиллагааг ингээд одоо зохицуулах зорилттой ийм технологи гарч ирж байгаа. За энэ технологийн гол онцлог нь юу байх вэ гэхээр одоо бидний өмнөх 3G, 4G технологид бол өндөр хурд гэдэг зүйл одоо яригддаг байсан. За 5G технологийн хувьд бол өндөр хурд гэдэг нь бол зөвхөн нэг үйлчилгээ. За тэрнээс гадна одоо энэ слайдн дээр харуулсан байгаачлан EMBB гэдэг нь бол яг тэр өндөр хурдны enhanced mobile broadband гэдэг үйлчилгээ байна. За нөгөө хоёр үйлчилгээ нь юу вэ гэхээр URLLC буюу ultra reliable low latency communication гэж ийм үйлчилгээ байна. За энэ ямар зорилттой үйлчилгээ вэ гэхээр маш бага хоцрогдолтой. Одоо mission critical гэж ярьдаг. Одоо жишээ авч ярих юм бол одоо алсын зайнаас мэс засал хийх, эмч мэс засал хийх эсвэл одоо уулуурхайн тоног төхөөрөмж гүнд ажиллаж байхад нь дээрээс нь одоо удирдах ч гэдэг юм. Ямар ч хоцрогдол байж болохгүй үйлчилгээг одоо энэ 5G технологийн тусламжтай бас явуулах боломжтой болж байгаа. За 3 дахь үйлчилгээ нь бол massive machine type communication гэж үйлчилгээ байгаа. За энэ нь юу гэхээр яг 4G сүлжээнд бол 3G, 4G, 2G сүлжээнд энэ бол machine to machine communication ер нь ингээ багасгаар гарч ирж исэн. А энэ massive machine type нь гэхээр одоо 1 км квадрат ноогдох одоо төхөөрөмжүүд хоорондоо харилцах тоо нь бол одоо 1 сая байх шаардлагатай гэдэг юм тий. Маш олон төхөөрөмжийг хоорондоо одоо холбогдох боломжийг энэ 5G төхөөрөмж 5G технологи бол ер нь бий болгож байгаа. За тэгээд 5G одоо бидний хувьд зөвхөн одоо карьер компани, оператор компанийн хувьд гэхээс илүү ер нь одоо дэлхийд дахинд одоо бизнесийн enterprise-уудад тэ байгууллагуудад ямар боломж гаргаж өгч байгаа юм бэ? Ер нь бол ирээдүйн чиг хандлага ямар байгаа юм бэ? Зөвхөн дэлхийд дахинд одоо энэ хуваа болон GSM-ийн судалгаан дээрээс авсан мэдээллийг слайд дээр харуулсан байна. 2023 оны байдлаар ерөнхийдөө бол одоо дэлхийн эдийн засагт оруулах одоо 5G-тэй холбоотой одоо нөлөө гэх юм уу те 850 тэрбум орчим доллар одоо байна. Одоо энэ нь бол нийт одоо 5% нийслэн. За энэ бол тогтмол өсөлттэй байна гэсэн юм үзүүлэлт байгаа. Одоо forecast одоо таамаг байгаа. За цаашлаад ингээ 10 жилээр урт хугацаагаар харах юм бол одоо 2034 оны байдлаар одоо энэ 5G-тэй холбоотой бизнесийн 2.2 одоо тэрлион долларын ийм боломж одоо бизнесийн боломж дэлхийд дахинд байна. Тэгэхээр ер нь бол 5G одоо технологиг ашиглаад бидэрт маш том одоо энэ бизнесийн одоо юм орон зай одоо шинэ боломжуудыг одоо бий болох ийм боломж гарч байна гэж ер нь дэлхийд даяар харж байгаа юм одоо орчин үед ингэж харж байна. За 5G технологийн одоогийн нөхцөл байдал дэлхийд даяар ямар хөө байдалтай одоо орон улсын сүлжээ нэвтрүүлсэн байгаа юм бэ гэх юм бол одоогийн байдлаар 82 оронд бол 5G сүлжээг одоо яг хасаацсан ингээд ажиллуулж байна. За хамгийн ихэнд бол Өмнөд Солонгос улсын LGU+ оператор бол хамгийн анх 5G сүлжээг бол хасаасан байдаг. За түүнээс хойш Америкийн нэгдсэн улс, манай урд хөрш, Хятад, тэ бүх найрамдагтад ард улс зэрэг улсууд бол ингээд 5G сүлжээг орон даяараа нэвтрүүлээд одоо амжилттай ингээд хэрэгжүүлээд явж байгаа. За манай улсын хувьд бол 2023 оноос одоо 5G сүлжээг бол Монгол улсад нэвтрүүлнэ гэсэн юм одоогоор юм төлөвлөгөөтэй байгаа улсаас. За одоогийн байдлаар 220 гаруй одоо үүрэн операторууд 5G сүлжээтэй байна дэлхийд даяар. За 700 саяас дээш одоо хэрэглэгчтэй байгаа. За бааз станцын тоо бол 2.2 саяас дээш тооны бааз станцтай. За тэгээд
түрүү хэлсэнчлэн 2.2 их найт долларын тэнд бизнес одоо 2034 он гэхэд ийм боломж байна гэж харж байгаа. За нөгөө талаараа 5G төхөөрөмжүүд ер нь бихэр бэлэн байгаа юм бэ? 5G төхөөрөмжүүд бол одоо 1300 орчим төхөөрөмж 5G-ийн олон төрлийн гар утас девайсаас ахлах төхөөрөмжүүд байна. За түүнийгээ дагаад одоо төхөөрөмж олширч байгаатай холбоотой девайсуудын үн бас дагаад бас харьцангуй хямдхан болж ирж байна. Одоо 300 доллароос одоо доош 5G дэмждэг девайсд бол одоо 160 орчим тий. За нөгөө талаараа одоо CP буюу одоо модемнууд 5G дэмждэг модемнуудын тоо бол үн бол бас харьцангуй хямдхан үнэн гайг болоод ирж байгаа. Одоо 150 орчим доллар цаашлаад одоо дараа жилээс 100 орчим доллар болоод ирнэ гэдэг юм тий. За тэгэхээр 5G сүлжээний төрөнд өртсөмчлэн одоо үндсэн 3 үйлчлэгийг үзүүлэх зорилготой энэ технологи маань гарч ирсэн. За enhanced mobile broadband буюу өндөр уртны интернет. За URLC буюу одоо маш найдвартай, хоцрогдол багтай юм үйлчлэг одоо communication гэж байгаа холболт. За тэгээ massive machine type communication одоо маш олон тооны девайсуудын холболт. За тэгээ үүнтэй холбоотой сервисүүдийг бол үйлчлэгнүүдийг бол энэ слайдн дээрээс жишээ харж болно. За AR, VR одоо augmented болон virtual reality дээ энэ бол маш өндөр хурд шаардна 8K одоо цаашлаад хэд K ч үеийн видеонууд байна. За тэгээ нөгөө камерын системүүд за тэгээд ингээд одоо машиныг удирдах ч гэдэг юм. Тэгэхээр энэ зэрэг бол энэ эдгээр үйлчлэгээнүүд бол ер нь маш өндөр одоо хурд шаардна. Нөгөө талтай энэ голд байгаа жишээ нь video surveillance connected car гэдэг энэ үйлчлэгээнүүд бас нөгөө талдаа энэ URLC энэ massive machine type communication зэрэг энэ одоо үйлчлэгээнүүдтэйгээ бас юм ойролцоо учраас одоо ингээд бас тийм дундын холимог юм үйлчлэгээнүүд бас ингээд байгаа гэсэн. Тэгэхээр одоо энэ дээр URLC дээр бол яг одоо хамгийн тод жишээ нь яг энэ алсын зай одоо мэс засал байдаг. За тэгээд бас хэрэглэгчдийн одоо өвчтнийг бас алсаас хянах ч гэдэг юм уу те. Энэ бол mission critical юм үйлчлэг. За тэгэхээр сүлжээний хувьд ер нь одоо үүрэн холбоо одоо хөдөлгөөний холбооны сүлжээ ямар хөө бүтцтэй байт юм бэ? За 5G технологийн хувьд бас ямар бүтцтэй байх юм бэ гэдгийг слайдн дээр харуулж байна. За энэ бол зөвхөн 5G-ийн одоо бүтцхээсээ илүү ер нь бол үүрэн холбооны бүтц ерөнхий бол зураглал ийм байдаг. За төхөөрөмжүүд хамгийн их одоо ихний хэрэглэгчийн төхөөрөмжүүд байна. За хэрэглэгчийн төхөөрөмж бол бааз станцтай одоо радио төлөвлөгөөнөөр холбогдно. За бааз станц цаашаа дамжуулах одоо төхөөрөмж те одоо ирлээ байт юм уу, шилэн кабель байт юм уу. Одоо тийм төхөөрөмжөөрөө дамжуулах төхөөрөмжөөрөө цаашаа дата центр буюу одоо core үндсэн одоо үргийг гүйцэтгэдэг одоо дата кашаа явуулах уу, яриаг хинтээ холбох уу зэрэг үргийг гүйцэтгэдэг систем рүү холбогддог. За тэрнээсээ цаашаа одоо интернет гарах юм уу, эсвэл одоо хэрэглэгч рүү холбогдох юм уу, эсвэл одоо байгууллагын сервер рүү холбогдох юм уу гэдгийг шийддэг юм. Ер нь бол үндсэн 3-4 хэсгээс ингээд бүрддэг гэсэн. За 5G технологийн хувьд бол яг мөн адил, яг адилхан бүтц зохион байгуулалттай. За радиогийн хувьд бол яг шинэ одоо радио долгионы боломж гарч ирж байгаа. Илүү өргөн цараатай. За тэрийг ашигласнаар тэр өргөн царааг ашигласнаар бол бид нар тийм өндөр хурдыг гаргах бас боломж гарч ирж байгаа. За тэрний жишээ нь бол саб 6 ГГц, за эсвэл миллиметр вейв зэрэг юм. Одоогийн бидний 4G-д ашигладаг зурсууд бол нэг 10-20 МГц дээдлэн байдаг бол 5G дээр бол 100 МГц-ийн зурс саб 6 ГГц дээр за цаашлаад миллиметр вейв дээр одоо 400-500 МГц-ийн зурсыг ашиглаж юм үйлчлэгийг явуулах боломж нэгдэж. За дамжуулах сүлжээний хувьд бол энэ уян хатан динамик байх шаардлагыг одоо хэрэгцээ 5G сүлжээнд гарч ирнэ. Яагаад тэгэхээр энэ үйлчлэгээтэй шууд холбоотой. За core сүлжээ буюу энэ central DC одоо энэ дата центр байрлаж байгаа энэ системийн хувьд мөн адил одоо виртуалчлал хийгдсэн. За энэ cloud архитектуртай юм одоо шийдэлтэй байх шаардлагатай. Ер нь бол яг энэ эдгээр шаардлагын цаад гол зорилго нь болохоор
5G технологиуд бол end to end ийм одоо ресурсыг хэрэглэгчид өгөх юм. Тэрнийхээ одоо боломжоор түрүүний ярьсан тэр өндөр хурд эсвэл тэр найдвартай холболт за эсвэл тэр олон тооны төхөөрөмжүүдийг хоорондох холбох тийм боломжууд мань гарч ирж байгаамаа. За 5G руу одоо 5G технологиг бол шууд ингээд нэвтрүүлчих одоо оператор компаниудад бол бас тийм одоо боломж болцсон мөнгөний хувьд бол бас юм шат амжилт байгаа. Тэгэхээр 5G технологиг нэвтрүүлэх юм хоёр арга зам байгаа. Энэ стандартчлал гарцсан. Standalone болон non standalone гэсэн юм хоёр хувилбар байдаг. За standalone non standalone гэдэг нь өөрөө цаанаа одоогийн 4G-ийн ашиглаж байгаа core system одоо 4G-ийн одоо суурь ашиглаад за тэрэн дээр 5G-ийн радиог 5G-ийн одоо радио станцыг дэмжих тэргээр өндөр хурд үзүүлэх боломжийг бий болгож байгаа юм архитектур гэсэн. Нөгөө талаараа энэ бол зөвхөн өндөр хурдыг бий болгоно. Нөгөө талаараа standalone гэдэг нь цэвэр одоо 5G-ийн core бүх нь одоо өөрийн одоо яг цэвэр 5G гэсэн ийм архитектур байгаа. Тэгэхээр энд өөрийн гэсэн core-той өөрийн гэсэн одоо core төхөөрөмжтэй өөрийн гэсэн радио дамжуулах одоо бүх юм яг зөвхөн энэ core-той зориулсан ийм одоо архитектурыг standalone гэж байна. Тэгэхээр standalone одоо ийм горим дээр бид нар одоо зөвхөн өндөр хурднаас гадна түрүүн ярьсан тэр URL-C болон massive machine type communication гэдэг энэ үйлчилгээнүүдийг үзүүлэх боломжтой юм аа. Non standalone дээр бол зөвхөн өндөр хурдны одоо үйлчилгээг үзүүлэх ийм боломжтой байж байгаа. За тэгээд ер нь бол одоо энэ 5G-г одоо дэлхийд даяар ер нь ямар хөө байдлаар нэвтрүүлж байгаа юм бэ? За хөгжингүү орнуудын хувьд бол 5G NSA горим гэхээсээ илүү шууд одоо байгууллага одоо улсаас нь дэмжиж гэдэг юм уу те 5G SA горимыг одоо сүлжээнд нэвтрүүлж ингэж ашиглаж байгаа. За тэрэн дээр яг ямар одоо салбаруудад ашиглаж байгаа гэхээр одоо уул уурхай за эсвэл одоо үйлдвэрлэлүүд за тэгээд smart education за эсвэл одоо нөгөө эрүүл мэндийн салбарт ч гэдэг юм те ингэж ашиглаж байгаа. За харин хөгжиж байгаа орнуудын хувьд бол одоо шууд 5G standalone мод руу шилжихэд нэлээд хөрөнгө оруулалт шаарддаг. Бас одоо улс орны одоо зохицуулалт талаасаа болж өгөхгүй ч гэдэг юм уу. Тийм шалтгаануудын улмаас одоо VR, AR буюу нөгөө өндөр хурдан дээр суурилсан одоо NSA одоо архитектурыг ашиглаж энэ 5G үйлчилгээг ер нь бол нэвтрүүлээд байгаа. За тэгээд энэ слайдын араас би та бүхэнд ер нь ямар хуу 5G-ийн одоо үйлчилгээнүүдийг үзүүлэх боломжтой вэ гэдэг зүйлийг танилцуулнаа. За байгууллагын хувьд ер нь одоо 5G дээр одоо яг ямар 5G сүлжээ технологи ашиглаж ямар үйлчилгээ үзүүлэх боломж байгаа юм бэ? За хамгийн ихэнд бол уул уурхай жишээ байна. За уул уурхай дээр бол 5G үйлчилгээний өндөр хурд за түрүүний одоо ярьсан бас одоо private буюу хувийн өөрийн гэсэн 5G одоо сүлжээг бас зохион байгуулах юм боломж нэгдэж байгаа. Одоо яг тэгэхээр 5G сүлжээний түрүүн одоо нөгөө ресурсыг яг тухайн хэрэглэгчид олох юм боломж нэгдэж байгаа учраас тухайн ресурсоо хэрэглэгчийн одоо тухайн уул уурхай харьяад зориулаад ингээ гаргаад өгч нэг гэсэн. Тэгэхээр тэр одоо сүлжээг ашиглаад уул уурхай дээр одоо өөрийн хийхийг хүссэн одоо ямар уг холболтыг ашиглаад хийх хүссэн үйлчилгээ одоо юмнуудаа ашиглаж болно. За дараагийн жишээ гэх юм бол одоо оператор компаниуд өөрийн одоо тухайн ресурсоос яг өөр нэг одоо жижиг одоо бизнес эрхлэгчд одоо шинээр юм сууг гаргаж өгөө. За тухайн одоо виртуал сууг гэх юм да. За тэгээд тухайн суугаар одоо тэр тухайн байгууллага нь одоо дуудлага хүлээн авах. За эсвэл ингээд нэг хоорондын салбар хоорондын харилцаа холболтыг зохион байгуулах. Одоо virtual network operator те яг өөрийн тусдаа нэг манай одоо нэг операторын сүлжээ ажиллах жижиг оператор болж одоо үйлчлэг үзүүлж идэм. Тийм боломжууд бол нэгдэж ирж байгаа. За
энэ боломжуудыг болохоор яг яаж гаргаж ирээд байгаа гэхээр түрүүний нөгөө private сүлжээ гэж ярьж байгаа. Өөрийн одоо ресурсоо яг тухайн одоо хэрэглэгчид зориулсан ингээ гаргаж өгөх боломж нь 5G дээр нэгж. Энэ нь одоо хэрэглэгч зүгээр нь public одоо нийтийн интернет рүү хандах ч үт юм уу. Одоо тийм тохиолдолд бол одоо энэ зурагт үзүүлсэнчлэн эхний зурагт үзүүлсэнчлэн одоо 5G одоо нөөдөөс тий Central DC буюу одоо бүр за одоо дарханд байгаа хэрэглэгч байлаа гэж Улаанбаатар руу ингэж тэндээс радио бааз станцаараа хандаад Улаанбаатараас ингээд Улаанбаатарын дата центрээс интернет рүү гардаг. Хэрвээ бид нар өөрсдийн яг ресурсоо яг дарханд ингээд тасалж авчиж тавиад дархнаасаа бааз станцаасаа дархны дата центр руу тэндээс интернет рүү гарах юм бол энэ нэгдүгээрт хурдан тэгээ хоёрдугаарт одоо тухайн ариад байгаа одоо өөрийн серверүүдэд байрлуулчих юм бол одоо delay маш бага, хоцрогдол маш бага байна гэсэн. Тэгэхээр ийм боломжийг одоо 5G-ийн технологи, 5G технологийн одоо маань бидэрт бий болгож өгч байгаа. За тэгээд 5G технологи нь болохоор ингээд харахаар зөвхөн ингээд юу радио сүлжээний технологи биш юм аа. 5G сүлжээ нь бол end to end буюу одоо хэрэглэгчээс эцсийн цэг хүртэл интернет юм уу байгуул одоо өөрийн серверч гэдэг юм тэр хүртлэх одоо ресурсыг радио, core одоо дамжуулах сүлжээ бүх төвшөнд одоо хэрэглэгчид ингэж үйлчлэгээ болгоо ингэж татаж гарах боломжийг ингэж бий болгож байгаа гэсэн. За энэ дээр энэний цаана яригдж байгаа одоо ойлголт нь болохоор network slicing гэж юм байдаг. За энэ network slicing гэдэг зүйлийг яг энэ 5G технологи одоо бий болгож гаргаж ирсэн. За энэ юу вэ гэхээр түрүүний ярьсанчлан радио transmission core сүлжээг одоо лог төвшөнд ийм олон ресурс хуваагаад тэгээ тухайн үйлчлэгээнээс нь хамааруулаад тэр одоо слайсуудаа ресурс өгч нь гэсэн. За би жишээ нь за энэ жишээн дээр OTT за Facebook харагдаж байна тий. За Facebook руу холбогдохын тулд за нэг слайсн дээр тухайн Facebook-ын слайс дээр маш бага за 10 мега тогтмол. За тэгээд тэр 10 мегабитийн хурд нь бол байнга одоо би тэрүүгээр орж чадна. За Netflix руу бол арай өндөр 20 ч гэдэг юм тий. 20 дотор бол би 4K видеог бол хангалттай үзчих учраас за 20-оор тэгэнгүүт одоо ингэж слайсинг хийж ингээд ресурсыг салгаснаар одоо олон хэрэглэгч тухайн одоо радио их усрыг бол маш олон хэрэглэгч хувааж ашиглаж байгаа юм. Тэгэхээр ингэж слайс хийхгүйгээр одоо 4G-ийн тохиолдол яадаг вэ? Бүгд хувааж тухайн ресурсыг хувааж ашигладаг. Тэгэхээр 5G-д бол яг ингээд зориулаа гаргаад өгөх юм бол тэр ресурсыг өөр хүн ашиглахгүй гэсэн. Зөвхөн тухайн одоо ресурсоо одоо яг би ийм одоо шаардлагатай надад энийг үг гэ тэрийг аваад ашиглах юм бол тэр нь л өөр хүн орохгүй. Зөвхөн тэр ресурсоо цэвэр өөр ашиглах. Нөгөө талаар энэ маш өрөө өгөөжтэй одоо ашиглалт нөөцийн ашиглалт болж байгаа гэсэн. За тэгээд 5G дээр одоо жижиг дунд бизнесийн хувьд бол бас маш олон ийм шийдэл боломжууд гарч ирж байгаа. За энэ дээр одоо маш олон төрлийн жижиглсэн одоо ийм шийдлүүд одоо уг слайдн дээр харагдаж байна. За үйлдвэрийн хувьд, за уул уурхайн хувьд ч гэдэг юм одоо автомашины одоо паркингийн одоо тийм шийдлүүд байж болж байна. За тухайн одоо орчинд одоо машины зогсоол за тэрнтэй холбоотой монитор менежменттэй одоо хаалгаа хязаа онгойлгох яах их. За тэгээд дээрээс нь тухайн орчны 360 камерын 4K камер те одоо маш одоо цэвэр харагдах тэр камерын үйлчилгээ ч гэдэг юм. За ингээ маш олон төрлийн юм боломжтой байгаа 5G сүлжээнд. За категоричлууд ингээд харахаар за яг хэрэглэгчдэр ер нь бол ямар бенефит одоо ач холбогдол байгаа юм бэ? За яг хэрэглэгчийн хувьд бол одоо хэрэглэгчийн одоо амьдралыг улам одоо баяжуулсан булан гэрэл одоо өнгөтэй болгосон юм технологи байгаа. За яаж юм гэхээр за 5G үйлчлэгийг ашиглаад одоо гэрээсээ өндөр хурдаараа за
За виртуал музей үзчих болно, эсвэл тоглолт үзчих болно. За эсвэл одоо спортын тоглолт ивент үзэн оролцсон ч гэдэг юм уу. Тийм боломжууд одоо хувь хүний хувьд бол бий болно. За гэр бүл болон за жижиг дунд бизнесүүдэд ямар боломж нэгж байгаа гэхээр за 5G-ийн өндөр хурдны одоо дундаа ашиглах ийм SP одоо модемыг бий болгож чинь. За энэгээр өндөр хурдаар гэр бүлээрээ эсвэл хамт олноороо байгууллагын олноороо ч өндөр хурд ингээд хувааж ашиглахын боломж байна. За 5G сүлжээгээр дамжуулаад одоо нөгөө ковидоос хойш онлайн хичээл маш их болсон тийм. Тэрийг дуу төрсний маш өндөр чанартай хийх дамжуулахын боломж байна. За 5G сүлжээ ашиглаад одоо тоглоом, cloud game одоо тоглоом тоглох түрүүн шаардлагаж байгаа тэр өндөр хурд эсвэл нөгөө богино одоо хоцрогдол бага байх шаардлага зэрэг ингээд 5G хангачиж байгаа учраас энэ бас нэг боломж нэгж байна. За байгууллагуудын хувьд бол одоо уул уурхай одоо нисэх буудалтай имлэг одоо гайл бомбч гэдэг юм. Эдгээр одоо эдгээрээс гадна одоо маш олон байгууллагуудын хувьд бол одоо ийм олон янзын юм шийдэл байж болохоор байна. Тэгээ үүний цаана бол яг тэр одоо 5G технологиор гарч ирж байгаа яг тусгайлсан ресурсыг одоо ингэж яг радио сүлжээний хувьд ингэж бий болох радио болон одоо ингээд end to end сүлжээний хувьд бий болох боломж нь ингээд 5G технологиуд гарч ирж байгаа маа. Тэгэхээр биднэрт маш олон ийм боломж байгаа. За жижиг дунд одоо 5G-гийн одоо бас нэг гол давуу тал одоо хамгийн ихэнд NSA дээр одоо гарч ирж байгаа давуу тал нь өндөр хурд байгаа учраас одоо тухайн өндөр хурдыг ашиглаад ямар боломж байна гэхээр модем 5G модем ашиглаж одоо офисын дотоод орчныг зохион байгуулах өндөр хурдны тусламжтай. Одоо байнга одоо давхар хооронд шилэн кабель татах, өрөө хооронд шилэн кабель гэхээсээ илүү те 5G сүлжээг ашиглаад одоо гэртээ эсвэл оффистоо одоо жижиг одоо тийм барилгат бол ингээд сүлжээгээ шийдчих ийм хамгийн ихний боломж байгаа. За тэгээд үүний давуу тал нь бол мэдээж ямар нэгэн шилэн кабель татах, илүү дотоод зардал гарахгүй. За тэгээд суулгах, одоо тухайн төхөөрөмжийг ашиглах, суйрлуулах нь илүү хялбар. За тэгээд дээрэс нь шилэн кабельтай адилхан бас өндөр хурд ингээд өндөр хурдны үйлчлэгийг авахын боломж байгаа. За тэгээд энэ үрээд миний танилцуулах сэдв дуусч байна. За тэгээд дараагийн нэтворкингийн үеэр маш олон зүйлсийг аккаунт менежерүүдээр дамжуулаад гээд та бүхэн ярилцж болох байхаа. За анхаарал хандуулсанд баярлалаа. 5G бизнес сэдв доор илтгэлийг Mobicom корпорацийн техникийн төлөвлөлтийн алба сүлжээний төлөвлөлтийн хэлтсийн менежер ноён Баттөвшин танилцууллаа. Баярлалаа. Хамтдаа баяр хүргэе. Энэ бол маш том сэдв. Шат шатанда маш том боломжуудыг бидэнд гаргаж өгж байгаа маш том технологи. 5G сүлжээний 3 давуу талыг бас дурдах юм бол хит өндөр хурдны өвөгдөл дамжуулах асар их хүчин чадал, өвөгдөл дамжуулалтын асар бага хоцрогдол зэргийг бас дурдж болохоор байна. За энэхүү технологи нь дэлхийн бас өнцөг булан бүрт асар их хүлээлт найдварыг бий болгоод байгаа тийм том технологи байгаа юм байна. За ингээд дараагийн илтгэлийн хэсэг рүүгээ шилжье. За энэ бол манай өнөөдрийн 2 дугаар хэсгийн үйл ажиллагааны маань сүүлийн илтгэлийн хэсэг байгаа. За 2020 онд дэлхийн нийтэд цар тахалд игдсэн хүндхэн жил болж байсан. За энэ нь хувь хүмүүсийн амьдралд ч тэр байгууллагын ажиллах орчин нөхцөлд ч тэр нэгэн шинэ хэв маягийг бүрдүүлэх нэн зайлшгүй шаардлагыг бид бүхнээс одоо шаардаж эхэлсэн. За энэ бол new normal буюу шинэ хэв маяг. Энэхүү шинэ хэв маягийг корпорацийн төвшөнд байгууллагын ажилчдын сэтгэл ханамжтай байдлыг харгалзан үзэж хэрхэн яаж байгууллагатай хэрэгжүүлсэн new normal гэдэг шинэ хэв маяг нь яг юу хэлээд байгаа талаар та бүхэн танилцуулахаар Mobicom корпорацийн мэдээллийн технологи эрхэлсэн дээд захирал хадагтай Баярмаа бэлэн болсон байна. Тайзнаа өрөө.
бүгдээрэнд нарай минь төргий. За миний өмнөх хэлтгэлүүд нэлээ их технологи ярьсан. Миний хувьд бол яг ийм бодит кейс ярих гэж байгаа. Ер нь бол баг стори гэж ойлгож болно. За энэ юу гэхээр Mobicom яг энэ new normal гэдэг байгаа энэ хэв маягт яаж ажиллаж байгаа юм бэ? Яаж энэ шинэ new normal-ыг бий болгосон юм бэ? Өнөөдөр ямар төвшөнд хүрсэн юм бэ? Ямар хүндрэлүүдэд тулгарч ирсэн юм бэ гэдгийг та бүхэнтэй хуваалцъя гэж бодож байна. За ер нь бол Mobicom-ийн new normal энэ шинэ хэв маягт дасан зохицож ажиллах энэ түүхийг энэ сториг харах юм бол нэг хит хитэн хэсгээс тогтно л доо. За нэгдүгээрт нь юу вэ гэхээр хэрвээ та бүхэн санаж байгаа бол 2020 онд анх хөл хорой тогтсон. Хөл хорой тогтоод офис дээр тодорхой хязгаарлагдсан бол тонн ажилтнуудыг ажилуулах юм шаардлага биднэрт ирсэн. Гэтэл бид нар харилцаа холбооны компани болохоор үйлчлэгийг тасралтгүй үзүүлэх ийм хэрэгцээ шаардлага биднэрт байгаад байсан. Тэгэхээр ерөөсөө шийдэл нь юу байсан бэхээр зайнаас ажиллах хэрэгтэй. Гэтэл зайнаас ажиллая гэхээр аюулгүй байдлыг яаж хангах юм бэ гэдэг асуудлыг бид нэр шийдэх хэрэгтэй болсон. За дээрэс нь сүлжээ системийнхээ найдвартай ажиллагааг хэрхэн хангах юм бэ гэдэг асуудлыг бас шийдэх хэрэгтэй болсон. За тэгээд эдгээрийг шийдснээрээ бид нар ямар ч хэлсэн өнөөдрийн энэ new normalд Mobicom хэрхэн дасан зохицож ямар хэв маягаар ажиллаж байгаа юм бэ гэдгийг өнөөдөр презентацийн дээрээ танилцуулъя. За хамгийн эхлээд зайнаас ажиллахаас эхлэе. Та нар санаж байгаа бол 2020 оны 11 сард анх Монголд ковид тархаад тэгээд Монгол орон даяар бүх офисууд онлайн ажиллах, гэрээсээ ажиллах ийм шаардлагатай болсон. За тэгээд гэрээсээ ажиллах яг тэр үед угаасаа шийдвэр гарангууд би магадгүй та нар олон компани төлөөлөл энд байгаа болохоор миний одоо ярих гэж байгаа асуудлыг бол эргээд санах юм бол бүгд мэдж байгаа ах тий. Ерөөсөө шийдвэр гарлаа тэр даруй бид нар энэ зайнаас ажиллах ийм хэрэгцээ шаардлага биднэрт үүсч эхэлсэн. Тэгээ тухайн үеийн нөхцөл байдал Mobicom дээр юу байсан бэ гэхээр хамгийн нэгдүгээрт нь бид нар угаасаа VPN-тэй байсан бид нар давуу тал нь нэгдүгээрт нь, хоёрдугаарт нь маш том давуу тал яг бид нар ингээд зайнаас ажиллах бэлэн энэ нөхцөл байдал нь юу байсан бэ гэхээр Office 365 байсан байхгүй юу? Mobicom Office 365-ыг ашиглаад эхэлсэн байсан. За 3-дугаарт нь Mobicom тодорхой хэмжээний процессыг бас бий болсон байсан. За ямар процессыг вэ гэхээр онлайнаар Office-ороо Office 365-аараа дамжуулаад зөвшөөрөл одоо шийдвэр гаргалтаа хийгээд явдаг ийм процесс бий болсон байсан. За дараагийн нэг юм нь болохоор мэдээч хэрэг яг энэ зайнаас ажиллах үед мэдээллийн аюулгүй байдлыг хэрхэн хангахын мэдээллийн аюулгүй байдлыг хангах яг dedicated буюу тусгай нэгж хилцэн бидэрт байж исэн. За тэгээд тэр үед ихтэй бид нар асуудалгүй бол байгаагүй л дээ. Хэрвээ та нар ингээд миний дэлгэцний артлыг харах юм бол нэлээд асуудлууд тулгарч исэн. За нэгдүгээрт нь юу байсан бэ гэхээр дотоод сүлжээ рүү хандах сүлжээний хандлтууд ихссэн. Хүн болгон гэрээсээ ажиллаад эхэлсэн. Хоёрдугаарт нь ажилтнууд гэрээсээ ажиллаад эхлэхээр гэрийнхээ компьютерыг ашиглана. Тэгэнгүүт гэрийн компьютеруудын нөгөө нэг одоо юу гэдгийг ажилтан болгон бас компьютертай байх уу, байхгүй юу? Дээрээс нь нөгөө аюулгүй байдал нь хангагдсан байх уу? Интернетийн хурд нь хүрхгүй ч асуудлууд гарна. Дээрээс нь бас нэг асуудлууд нь юу байсан бэхээр нөгөө хэд маань яг гэрээсээ ажиллаад эхлэхээр техникийн тусламж үйлчлэгийг авах хэрэгцээ шаардлага бас гараад ирж байгаа. Гэт ингээд асуудлууд бол тухайн моментод бол нэлээд тулгарч ирсэн. За тэгээд бид нар тухайн үед юу гэж шийдэжсэн бэхээр за хамгийн нэгдүгээрт нь миний одоо яг энэчээ харж байгаа нэг үнцэг бол хэрвээ та бүхэн санаж байгаа бол тухайн үед яг бүх хүмүүсийг гэрээсээ ажил гэх үед маш олон компаниуд ажилтнуудаа компьютерийн нөгөөд явуулж ирсэн. Mobicom-ийн хувьд бид нэр яг тэгээгүй. Шууд онлайнаар зайнаас ажиллах тэр боломж биднэрт байсан учраас одоо шууд л одоо юу гэдгийг шийдвэр гарлаа. Өнөөдрөөс шууд онлайнаар тэр дороо Mobicom-ийн 1500 ажилтан онлайнаар ажиллах тэр боломжтой нээлттэй ажиллаад эхэлсэн. За хоёрдугаарт нь юу байсан бэ гэхээр мэдээч хэрэг бид нар VPN ашиглаж байсан болохоор тухайн үед ажилтнуудаа бол VPN-ийн эрх бүгдэнд нь үүсгэж өгсөн. Өмнө нь яадаг байсан гэхээр одоо борлуулалтаар офисаас гадуур ажилладаг тий байгууллага хариуцсан аккаунт менежерүүд мөн
одоо орон нутагт явж байгаа ажилтнууд маань VPN ашиглаж борлуулалт үйлчлэгээ явуулдаг байсан бол бид нар тухайн моментод бүх ажилтнуудад VPN ирэх үүсгэж өгөөд зайнаас ажиллаж эхэлсэн. За дээрэс нь мэдээч хэрэг бидэрт нөгөө техникийн яг десктоп саппорт үзүүлдэг нэгжтэй байсан учраас тухайн моментод ажилтнууд дээр 1500 ажилтнууд дээр янз бүрийн асуудал гарна шүү дээ. Техникийн тусламж үйлчлэгээ авах тэр болгонд нь яг онлайн суугаад зөвлөгөө өгчих юм баг нь бэлэн биднэрт байж исэн л да. Тэгээ энэ нь бол тухайн моментда зайнаас ажиллах эхний нөхцөл байдлыг асуудалгүйгээр ингээд шийдээд явахад бид нар тусалсан юм а. За хоёрдугаархан түрүүний яриад байгаа нөгөө аюулгүй байдал. За одоо ингээд зайнаас ажиллаад эхэлчлээ. Аюулгүй байдлыг одоо яах вэ? Нөгөө мэдээллийн нууцыг бид нар яах вэ? Системийнхээ нөгөө аксессыг яах вэ гэдэг ийм асуудал тулгарч байгаа. За түрүүн би хэлсэнтэй Mobicom болвол бие даасан сок буюу мэдээллийн аюулгүй байдлын нэгжтэй, тусгай нэгжтэй. За мэдээч хэрэг биднэрт мэдээллийн аюулгүй байдлаа хамгаалах хамгаалтын системүүд байсан. Хамгаалтын системүүд байсан. За бас нэг чухал зүйл нь Mobicom-ийн ажилтнуудын мэдээллийн аюулгүй байдлын мэдлэг. Ер нь бол ямар ч байгууллага байлаа гээд мэдээллийн аюулгүй байдлын нэгжтэй байлаа гээд тодорхой яг тогтсон ажилтнтай байлаа гээд тэр ажилтнууд хизээч 1500 ажилтныг хамгаалж чадахгүй шүү дээ. Тэгэхээр 1500 ажилтан өөрөө мэдээллийн аюулгүй байдлын талаарх мэдээлэлтэй байх хэрэгтэй. Mobicom мэдээллийн аюулгүй байдалд нэгдүгээр одоо юу гэдэг маш чухал ач холбогдол өгдөг учраас уйлралд нэг удаа тогтмол хугацаанд шинэ ажилтнуудаа мэдээллийн аюулгүй байдал ямар нэгэн атакаас өөрсдөө хэрхэн хамгаалахын яаж сэргийлэхийн гэдэг дээр сургалт хангалттай өгдөг байсан. Тийм учраас суур мэдлэг бол нийт ажилтнууд дээр бас бий болцсон ийм нөхцөл байдалтай байсан л да. Гэхдээ нэгэн тал зайнаас ингээд богино хугацаанд ажиллаад эхэлчихээр асуудлууд үргэлжлээд гарч ирсэн. За бидний хувьд ямар асуудал байсан бэ гэхээр зарим нэг ийм клауд системүүд зөвхөн нууц үгээр хамгаалагдсан байдаг. Ганцхан нууц үгээр хамгаалагдсан байдаг. За дээрэс нь бид нар нөгөө нэг клауд системүүдийн хяналт бидэрт яг хангалттай хэмжээнд байгаагүй. За бас өшөө юу вэ гэхээр зарим нэг ийм хамгаалтан жоохон султаа юм төхөөрөмжүүдээс үүсэх тодорхой хэмжээний эрсдлүүд бас биднэрт гараад байсан л да. За тэгээд тухайн үед манай мэдээллийн аюулгүй байдлын баг ямар шийдэл гаргаад ажилласан бэ гэхээр нэгдүгээрт нь мультифактор баталгаажуулалтыг идэвхжүүлсэн. За ялангуяа нууц ангиллын мэдээлүүд рүү гадаад сүлжээнээс хандах тэр хандлтыг нь бол хязгаарлаж эхэлсэн. За хувийн төхөөрөмжөнд тавигдж байгаа аюулгүй байдлыг тодорхойлсон, ямар байдлаар ямар шалгуурууд байх ёстой гэдгээ тодорхойлж гаргаж ирсэн. За тэгээд дээрэс нь компани эзэмшлийн төхөөрөмжүүд дээр MST-н ашиглаж эхэлсэн. За ингээд тодорхой хэмжээгээр бид нар аюулгүй байдлаа хангаад эхлээд ингээд явж итэл дараагийн нэг шийдэх ёстой асуудал нь сүлжээний найдвартай байдал. Тэгэхээр сүлжээний найдвартай байдал гэдээ ярихаар тухайн үед Mobicom-ийн нөхцөл байдал ямар байсан бэ гэхээр ямар нэгэн байдлаар сүлжээн дээр асуудал үүсвэл тэр асуудлуудыг нь хүлээж аваад шийдвэрлэх баг бэлэн байж исэн. Ер нь бол Mobicom дээр. Хоёрдугаарт нь ажилтнуудаас бас тодорхой хэмжээгээр сэтгэл ханамжийн асуудлууд асуудаг байсан л да. За ямар хүндрэл гарч ийн, яаж нээж ийн те. Мөн бас нэг зүйл нь энэ шинэ new normal буюу энэ зайнаас ажиллах дээр удирдлагын багаас тодорхой хэмжээний юм саппорттай байсан. Өөрөөр хэлбэл энийг дэмжижсэн те аль болохоор нөгөө асуудлыг сонсож шийдэх гэж оролдож байсан. За технологийн хувьд бид нар тухайн үед ямар хүндрэл үүссэн бэ? Яг энэ сүлжээний найдвартай ажиллагааг хангахын хувьд гэх юм бол нэгдүгээрт нь бид нарт жоохон топологийн сул тал үүссэн юм а. Бид нар өөрсдөө яг энэ зайнаас ажиллахад яг 100% өөрсдөө бэлэн байгаагүй гэсэн үг шүү дээ. Түрүүн эдгээр VPN-тэй Office 365-та байсан ч гэсэн яг найдвартай ажиллагааг бол хангаж чадахгүйсэн. За багтаамжийн асуудал үүссэн. Яг нэгэн зэрэг 1500 ажилтан онлайн ороод ирэхээр сүлжээн дээр асуудал үүсэж эхэлсэн. За өшөө юу байсан бэ гэхээр мэдээч хэрэг сүлжээ ачаалаад эхлэхэр чинь холболтын хувьд удаашрах тий тасалдах ийм асуудлууд гарч ирсэн. За бид нар тэгээд тухайн үед ямар шийдэл гаргасан бэ гэхээр ер нь бол яг аюулгүй байдлыг хангах ялангуяа энэ зайнаас ажиллах энэ нөхцөл байдалд бидний нөгөө хүсэж байгаа тэр эцсийн үр дүнг хамгийн богино хугацаанд хамгийн түргэн хамгийн үр ашигтайгаар өгч чадах тэр шийдэл бол
Z scale юм байна гэж тодорхойлсон. Мэдээч хэрэг биднэрт тухайн үед өөрсдийнхөө нөгөө сүлжээгээ системээ өргөтгөөд анхны хөрөнгө оруулалтын мөнгө гаргаад капекс худалдаж аваад ингээ явж болох л байсан л да. Тэгэхээр нөгөө түрүүн бас нөгөө панел дискшн дээр ч гэсэн ярьжсэн те. Анхны худалдаа авалтын зардал өөрөө өндөр, хүн сургана. Тэр үед чинь нөгөө нэг delivery time гэж одоо ч гэсэн ер нь ямарваа нэгэн тоног төхөөрөмжийг захиалаад хүлээж авах гэдэг хугацаач бас хэцүү байсан. Өртөг өөрөө өндөр. Дээрэс нь хүн сурган, системийн ОНД-ийн зардал гээд тэг ингээд нэлийн опшнуудаа ярилцж хагаад бид нэр Z scale-ийг за яг одоогийн байдалд ялангуяа энэ технологи хурдан хөгжиж байгаа үед за яг аюулгүй байдлыг маань хангах зөв шийдэл нь Z scale юм байна гэж тодорхойлоод тэгээ бид нар Z scale буюу яг үүлэн solution руу шилжсэн юм аа. За тэгээд зөвхөн нөгөө нэг сүлжээ техникээс гадна бид нар нөгөө end user-ийн буюу ажилтнуудын девайсийн асуудлыг шийдэх хэрэгтэй болсон. Өөрөөр хэлбэл түрүүн би хэлсэн те ажилтан болгон гэртээ янз бүрийн хүчин чадалтай, янз бүрийн интернеттэй ингээ компьютертэй. Тэгэхээр бид нар ер нь бол зөөврийн компьютертэй буюу те movable юм девайстай болох хэрэгтэй байна гэд. Тэгээ бид нар Z scale-ээр хамгаалагдсан лаптопуудыг ажилтнуудаа хангаж эхэлсэн. За дараагийн нэг асуудал нь түрүүний яриад байгаа энэ Z scale дээр за ер нь бол Z scale-ийн бидэрт одоогийн байдлаар бидний харж байгаагаар хамгийн том олгож байгаа давуу тал нь юу гэхээр олон янзын олон төрлийн функшнуудыг нэг дор ингээд цогц систем болгоод бидэрт нөгөө санал болгож чадж байгаа болохоор Mobicom-ийн ялангуяа энэ шин зайнаас ажиллах энэ шин хэв маягт аюулгүй, найдвартай, тасралтгүй ажиллагааг хангах юм шийдэл болж чадж байгаа байхгүй юу? За хэрвээ та нар харах юм бол бидэрт мэдээч хэрэг асуудлууд, сорилтууд, проблемууд бол зөндөө байсан. Гэхдээ бид нар ингээд шийдэд яваад байгаа. Жишээлх юм бол хэдийгээр нөгөө энэ клауд энэ хэрэглээ ингээд нэмэгдэхийн хэрээр бид нар энэ клаудыг хэрхэн хянахын те хандлтыг нь яаж шийдэхин. За ялангуяа нөгөө техникийн багтаамжийн асуудал те гээд ингээд ер нь бол security талаас нь бол угаасаа асуудлууд биднэрт байсан байхгүй. Z scale-ээр энийг биднэрт яаж хийж байгаа вэ гэхээр нэгдүгээрт нь энэ өөрөө уян хатан байгаад байгаа. Flexible. Бид нар ашигласныхаа хэмжээгээр нэгдүгээр төлж байгаа бас. Өөрөөр хэлбэл илүү төлбөр төлөхгүй. Хэрвээ бид нар өөрсдийнхөө нөгөө төмөр хардверуудыг extend хийсэн бол яг ингээ өндөр ачаалттай үеэр нөгөөх маань яг бүрэн хүчин чадлаараа тий ажиллачаад бусад үед бол хоосон байх тохиол зөндөө байдаг тий. Тэгэл 5 жил болдог, төмөр хуучирдаг. Тэгэхээр бид нар яг клаудын нэг давуу тал нь биднэрт IT-ийн зардлыг илүү үр ашигтай удирдах тэр боломжийг олгож байгаа. За тэгээд перформанс бол өндөр, гүйцэтгэл өндөртэй. Хамгаалалт тэгээд data protection бол сайн. За тэгээд ингээ эдгээр асуудлуудыг шийдсээр өнөөдрийн байдлаар Mobicom ямар нөхцөл байдал төрж ийнө гэхээр Mobicom-ийн офис хуучин уламжлалт офисынхаа орчноос өөрчлөгдсөн гэж хэлж болно. За яаж өөрчлөгдсөн бэ гэхээр shared болсон, open болсон. За shared open гэхээр магадгүй та нар зарим нэг зургийг харуул энэ анзаарч магадгүй. Өнөөдөр орчин үед технологи хурдтай хөгжиж байгаа үед те Mobicom ажилтнуудаа уян хатан ажлын цагийг санал болгодог. Өглөө 7-оос 10-ийн хооронд ажил дээр ирэх, орой 4-өөс 7-гийн хооронд ажиллаа дуусгах. Тэгэхээр нөгөө хүссэн цагтаа ирнэ, хүссэн цагтаа ажил дээрээ ирнэ гэдэг чинь, тэгээ сонгосон цагтаа ирнэ гэдэг чинь тэр ажилдаа ирэх тэр бүртгэлийн систем энтрийг нь бид нэр зохицуулж өгнө. Хоёрдугаарт нь 7 хоногийн тодорхой өдрүүдэд гэрээсээ ажиллана. Компаниас лаптоп хангацсан учраас тэгээд Z scale-ээр бидэрт байгаа учраас аюулгүй байдал бүрэн хангагдчихж байгаа. Тэгэхээр ажилтан өөрөө ийм лаптоптой хуучны шиг десктоп одоо хэрэглэхэ болж байгаа гэсэн үг. Мэдээч хэрэг тухайн компанид одоо юу гэдгийг Mobicom-ийн хувьд жишээлх юм бол заавал десктоптой ажиллах хэвээр, сүлжээ рүү орж хянах хэвээр ийм ажлын байрууд байгаа л да. Тэгвэл зүгээр лаптопоо аваад ажил дээрээ ирээд дуртай давхуртай тийм үү дуртай газраа цонхныхаа хажууд суун уу эсвэл нөгөө нэг зөөлөн энэ судлаар суугаад суун уу тий эсвэл магадгүй
өөр бусад хэлцээгээ хамт олонтой хамт суугаад ажиллаа хийх нүд тэр нөгөө нэг нээлттэй open буюу shared болсон гэсэн. Тэгэхээр энэ зурагнаас илүү тод харагдах болов гэж би бодож байна. Өөрөөр хэлбэл хэрвээ та нар одоо магадгүй танай компани ч гэсэн бас тийм байж болно шүү. Нэг давхрын чинь аль нэг булан санхүү тий. Хоёр давхарт нь санхүү, гурван давхарт нь IT ч гэдэг юм. Тэгэхээр Mobicom дээр энэ байдал ер нь бол арилж байгаа. Магадгүй ойрын хугацаанд бүр мөсөн арилах бах. Өөрөөр хэлбэл IT-ийн одоо юу гэдгийг давхар гэж байхгүй болж байгаа. IT өөрөө тийм үү хүссэн газартаа open лаптопоо аваад хүссэн газартаа хүссэн багтаага хамгийн гол нь сууж ажиллах боломжтой болж байгаа. Тэгэхээр new normal гэдэг маань өөрөө зөвхөн зайнаас ажиллахыг хэлэхгүй байгаа байхгүй юу? New normal гэдэг нь тухайн ажилтнанд өөрийнхөө девайсыг аваад багаар хамгийн гол нь хурдтай ялангуяа сүүлийн үед нөгөө popular болоод байгаа agile ажиллахын суурь нь өөрөө энэ Mobicom-ийн офисын шинэ хэв маяг гэж бид нар харж байгаа. Өдөр болгон IT-ийн залуучууд зөвхөн IT хоорондоо ажилдаггүй те. Санхүүгийнхэн зөвхөн санхүү хоорондоо ажилдаггүй. Тэгэхээр магадгүй үйлчлэгээ борлуулалтынхан эсвэл юу гэдгийг хуулийнхан ч гэдэг юм уу бие биентэйгээ хөндлөнгөөрөө багуудаа ажиллах юм хэрэгцээ шаардлага гардаг. Тэгэхээр тэр багууд өнөөдөр заавалчгүй уулзаж ярилцъя гэхгүйгээр өглөө те ажилдаа цуглархтаа нэг газараа суугаад ажиллаа хийх ийм орчин бүрдэж байгаа гэсэн. Тэгээ энийгээ бид нэр илүү ийм hybrid буюу илүү open бие биетэйгээ шеэрлсэн shared office болж байгаа. За тэгээ shared office-т олон давуу тал бий. Нэгдүгээрт бид нар shared office-ыг бий болгосон давуу тал бол технологи тий энэ хүчтэй системүүд хамгаалтын системүүд хоёрдугаарт нь энэ шин соёл бий болж байгаа юм л да компани технологиг дагаад тэр шин соёл нь болохоор яаж ийнө гэхээр заавал нэг ийм эд хөрөнгө ямар нэгэн миний гэдэг ийм нөгөө хандлага байхгүйгээр shared ийм culture бий болж байгаа. Өөрөөр хэлбэл бас нэг талаараа минимал болж байгаа гэж бас хэлж болж байгаа. Жишээлх юм бол хэрвээ манай юг харах юм бол ийм том ширээнүүд байхгүй, том шүүгэнүүд байхгүй, тий нэг жижигхэн локерт өглөө орж ирээд юмаа тавьчихна. Тэгээд лаптоптоо өгсөн газараа суучин. Заавал би менежертэй харагдаж суувал ажиллаа хийдэг гэдэг тэр хуучин арга барилаас бид нэр татгалзаж байгаа. Хамгийн гол нь ажиллаа хийх ёстой тэр багтаагаа суугаад ажиллаа хийдэг ийм movable hybrid орчин өнөөдөр Mobicom офис дээрээ бий болгож байгаа юм. Тэгээ энийгээ бид нар Mobicom-ийн шинэ офис буюу шинэ хэв маяг, шинэ ажиллах арга барил гэж хэлээд байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Миний танилцуулга ингээд дуслаа. Mobicom корпорацийн мэдээллийн технологи эрхэлсэн дэд захирал хатагтай баярмаа танд баярлалаа. Өнөөдрийн яригдсан ихтгэлийн сэдвүүд маань эхний хэсэгтээ илүү эксперт чиглэл рүүгээ явагдсан бол сүүлийн хэсэг рүүгээ бас байгууллагууд бас өөрсдийн үйл ажиллагаанд хэрэгжүүлж болох үс технологи мөн дээрээс нь new normal гэх шинэ хэв маягийн талаар биднэрт бас сонирхолтой мэдээллүүдийг та бүхэнд хүргэсэн болов уу гэж бодож байна. Аз намхан далайн орнуудын дундх ажиллах хэв маягийн өөрчлөлтийн судалгааны ажилд цар тахлын дараах 10 жилд 60-40 харьцаатай зайнаас болон гэрээсээ ажиллах хандлагатай байгаа талаар мэдээлсэн байт юм байна. За тэгэхээр үүнийг бол бид бол hybrid буюу холимог ажиллах хэв маяг хэмээн нэрлэх боломжтой юм байна. Тэгэхээр өнөөдрийн нийт илтгэл тавьсан илтгэгчидтэй бүгдээрээ халуун алга ташлалтаар дахин баяр хүргэе. Өнөөдөр энэ танхимд Mobinet компани харилцагч банк санхүү, за уул уурхай ашигт малтмал, эрүүл мэнд төрийн байгууллага гэх мэтчлэн салбар болгоноос хүрэлцэн ирсэн төлөөллүүд маань яг энэ танхимд сууж байгаа. За ингээд та бүхэн бас өнөөдрийн Digital Enterprise 2022 арга хэмжээнд хүрэлцэн ирснээр өөрийн байгууллагт бас хэрэгжүүлж болох үс шийдлүүд, технологийн шийдлүүд, мэдээллийн аюулгүй халдлагаас хамгаалах мэдээллийн аюулгүй байдлын шийдлүүд гэх мэтчлэн сонирхолтой мэдээллүүдийг авсан болов уу гэж бодож байна.